үзэгчтэй ингээд халамцуу яриа нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хэлэхэд хэлэн болоод байна. Энэ удаагийн маань эрхэмсэг зочин болвоос Монгол улсын авьяат жүжигчин шинэ үе продакшны үүсгэн байгуулагч Захирал Ариун бол ахмаар байна. За ингээд бой ахыгаа үрье. Та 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 Ажил төрөл тавлаг. Аа тавлаг. Шинэ жилүүд их. Аа одоо явж л энэ да. Тэгээ найз нөхдийн гуйлах, тэгээл янз бүр юмд л явж штэ. Байгуулгуудын өөрлөг заллаг гэл. Тэгээ баяр бол яг нэг бол дуусна штэ. Нэг насараал нөхөрлөх юм чинь тэгээл. Тийм штэ тий. Тэгээ нэг юм коронавигийн очил. Коронавигийн дараа нэг 2 жил бас тайзаа өгүүлээ, тайзан дээр гараагүй. Бас гоё юм уу? Гоё гоё. Ер нь сайхан байна. Тэгээ одоо 12 сарын 29-нд бас тоглох гэж байна. Паласт ганцхан удаа. Тэгээ тэрний бас бэлтгэл ажил мэжл гэдэг их ажил байна аа. Энэ 12 сар ер нь гэртээ их орой харж шүү. Аха. За. Ерөөсөө ингээд эхэлдэж штэ хаа. Ямар их спонсортой юм бэ? Зарим нь спонсор хайгаад нэвтрүүлгээд юм болдохгүй чинь юм ширээ дүр ширээ. Сагцсан байж штэ. За. Ингээд солонгосын алдарт зөвхөн хамгаалагч бүтээгдэхүүн кондишныг за. Билгэлж байна аа ингээд шууд за за баярлалаа яа. Урд нь бол ингээд бэлгээ үгүй байдаг таарчмалдаг гэсэн багхгүй. Одоо бол зүгээр ерөөсө шууд. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Кондишн эрүүл мэндийн ундаа. Дараагийн бэлэг бол мэдээж одоо Ирээдүйн фэшн зангааны үйлдвэр байгаа. Тэгээд зангааны үйлдвэр маань шинэ коллекц гаргасан байгаа. За. Тэгээд шинэ жил зориулаад шинэ коллекц гаргасан байгаа. Тэгээд эн чинь бүр ингээд за ингээд эрвэхээ зангаатайгаа тэгээд энэ зангаа бүр ингээд альчуу аимстай. Бүр аимстай гоо. Өө за. Ингээд бүр гутлын ачууртайгаа. За. Яг л эр хүнд явах юмнууд байна. Тий. Шинэ коллекцыг Ирээдүйн фэшний хамт олон маань гаргасан байгаа. За ингээд их та энийг явуулж байна. За баярлаа. За дүүнэртэй. За сайхан бизнес хийж байгаа залуучуудаа баярлаа. Энэ яг нэвтрүүлэг дуусаа явах гэж байсан санагдаа явах чинь. За дараагийн хуудас мэдээж Offspring тийм ээ. Offspring-ийн бас яваатай юм яг задлагаар ингэж харж байгаа. За цайтай шүлтлэг ус энийг бол та өөрөө мэдж байгаа шүү дээ. Та мэдж байгаа тий. Тий, энэ бол үнэхээр ингээд бас усыгээ төвчдөн шүү, тий. Тий, эрүүл мэндэд бол маш хэрэгтэй. Тэгэхээр та одоо шууд царийг хийчихгүй, тий. Тийм ээ. Одоо жоон гэж ус хийсэн ч болно. За, за. Их чи шинээр нь шинээр нь гэртээ авчихна. Ай ай, зүгтээ. За. Та шүүсэн ус ууж байгаа бол таны ууж байгаа ус нь цайр байхгүй. Цайр байхгүй гэдэг чинь бодисын солилцоо явагдахгүй. Бодисын солилцоо явагдахгүй учраас та ядарна. Та ядарсан учраас ажиллаа хийж чадахгүй болно. Ажиллаа хийж чадахгүй болохоор та уурлах, ууртай уцаар тавих үедээ улсын хурлын гишүүдийг үзэн ядан. Үзэн ядалт юунд ч хүрэхгүй учраас гомдон. Бусдад гомдоод их хитэн, их хитээ та илүүдэж интэй юм хавгүй болно. Тийм учраас чи юмд явахаар шийдэн. Дахиад бид чинь цайр байхгүй учраас амьд юм ялтар сөлдөн. Сөлцөх учраас өвдөн. Өвдсөн хүн эдлэг барандаж үнтэн шинжилгээ өгнө. Үнтэн шинжилгээний хариунаас ямар нэг аюултай Чиглосноо мэдэн ямар нэг аюултай өвчин бол асар их мөнгөний асуудалтай уулзсан. Асар их мөнгөний асуудалтай нүүр тулахгүй тулд зүгээр сайраас ихсрээ дуу. Offspring цайртай шүлтлэг ус. За, хоёрдугаар гэх юм бол 3 гэж юу хэд вэ? 1 2 3 4 одоо хэд болчихо? 5 мөнгө болчихо яаж? Цагаас өөрөө дуудаж байгаа ш. Бидгээ өөрөө дуудсан шүү дээ. Ингээ дуудаад байгаа бол хийгээд байгаа дээ. За хоёрт нь бол мэдээж энэ тейлинг вискигийн одоо хамтдаас за одоо ингээд за дээр нь энэ бас их гоё ямар гоё юм бэ гэж энэ бас их гоё зүйл байгаа боёх матта гэд за энержи ундаа тэгэхээр энэ бол ямар энержи ундаа вэ гэхлээр зэрэг одоо сахарын агуулмж нь бол маш бага тэр чээс дээ зүйл бохгүй т
Тэгээд дээрээс нь нөгөө амтны гаралтай ямарваа нэгэн юм юу гав. Орц ороогүй яг цэвэр ургамлын гаралтай тийм метимети гэдэг юм уу тийм метимети. Ийм энерги дринк байгаа юм шиг. За. За тэгээд энийг та энтэйгээ нийлүүлээч. За. Ингээд ёо за ингээд хөвсөн санаа авлаа. Бараг эдний хаард ингэхэд оч бараг ард нь очих юм шиг байна. За за баярлалаа. Тэгээд маа галаатай ажиллаж байгаа одоо өнөөдөр энэ халамцуу хэрэгс дэмжиж байгаа компанийнхэнд хоёулаа нэг ууч тэнд байга юм уу? Энд байгаа саа. Аа за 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 би ч одоо юм гоо бас нэг юм батсан байна. Мэдээж тэнд одоо та төгсгөл дээр нь нэвтрүүлгийн төгсгөл дээр л ерөнхийдөө бол яг мэдрэмжээсээ болно шүү дээ. Энийгээ би аваа явчихъя гэх нү яах нү тий. Хятадын алдарт кан шифу гэд бэлэн гом байгаа. Нөгөө ингэж ярьдаг шүү дээ. Бэлэн гом чинь нөгөө хотоотд ороод 80 задардаггүй интернет байдаг шүү дээ. Энэ бол дэлхийд алдартай ерөөсөө хотоотд ороод 6 цагийн дотор задардаг ийм шидтэй гэх юм уу эсвэл бол гайхалтай гэх юм уу юу гэх юм зэ тийм гом байгаа шүү тий. За та энержи дринкээс. За тий. Тэгээд эдрэгээ тэгээд ер нь энэ хэв дээр мартаа явчих уу дээ халамцаад мартаа явчих уу дээ. Нэг ирүүлдэ ингээд толчоор толгойд үлдчихдээ өх 1 2 3 4 5 6 7 юм тал гэх юм бэл. За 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 баярлалаа. Гүй зүгүр дээ. Зайл гарал юм толгочих гэдэг юм ба. Завсар гарал юм толгочих гэдэг. За тэгэхээр манай нэвтрүүлэг бол ингэ тийм байх. Та үзсэн байх. Хасаа. Тий, 2 дугаар дүрм нь бол ерөнхийдөө нөгөө уух хэмээ сонголдог байгаа. Тэгээд тэгсэн би яасан бэ гэсэн чинь энэ дугаарын онцлог маань бас их онцлогтой. Таныг би нөгөө бай ах маань халамцуу арай нэвтрүүлэгт маань орохоор хүлэн зөвшөөрлөө. Тэгээд ингэ орохоор боллоо гэж тэгсэн чинь хүмүүс холбогдоод. За. За бай ахыг гэж тэр энэ Ирландын алдарт тийлэг вискигээр дайлаа гэсэн юм байна. За. Их гоё. Тэгээд энэ их гоё онцлогтой виски юм байна лээ. Жишээ нь одоо single grain гэдэг тийм ээ. Энэ нь бол яадаг вэ гэхээр би танд алиас сонгох уу гэдгээ хэлэх гээд ахгүй эхлээд. Энэ бол яг Виноны одоо тэр торхонд гарч хийсэн. Одоо өөрөөр хэлэх юм бол нэг жоохон тийм жимсний амттай ч гэдэг юм уу тийм. Энэ чинь ер нь бол виски чинь ийм юм байна лээ шүү дээ. Ямар торхонд дарсан насжуулсан гэдгээр маш их онцлогтой байдаг юм байна. За нөгөөх нь болохоор single malt. За энэ single malt бол одоо нэг жоохон юу вэ? Одоо тэр рам дарсны торхон насжуулсан жоохон нэг тийм юутай нэг юм халуун хоолог тийм ээ. Иймэрхүү нэг тийм жоохон чанга амттай. За виски гэж байгаа юм. За нөгөөх нь бол яг одоо тийм small malt байж. Энэ нь болохоор яадаг вэ гэхээр яг ганц үрээрээ одоо яг цэвэр ганц үрээрээ торхон дарж насжуулсан ийм гурван төрлийн вискигээр өнөөдөр баяхаага дайлах гэж байна. За тэгэхээр та айлын сонгох уу? Чуд ганц үрээрээ ганц зангаараа ганц замаараа наадах гэж сонгоё да. Айлцэн. Яа. Дараа нь далуураа тедрэлгээ яваад орцсон. Аа яа шүү дээ. Аа яа. Яа зараа. Яа зараа шүү дээ тийм ээ. Эхтэр би ч усна наашаа гарч ирэхдээ бас айжлээ л одоо. Яандаа л гэж бодож наашаа гарч ирлээ. Тэгээ бас дээр нэг онцлог нь баяах ийм байлээ. Тийлинг виски бол Ирланд виски. Тэгэхээр дэлхийд бол мэдээж нэгдүгээрт Шотланд виски бол номер 1 байдаг. А Ирланд виски бол номер 2-т байдаг юм билэ. Энэ одоо бид нар ши англ тоглолцоод Ирланд руу очижээсээ. Аа. Тэг очиж бас тоглолтоор очижээд монголчууд маань сайхан дайлаад вискиний амтыг бол ерөнхийдөө мэднэ. Тэг гоё нь бас ийм сайхан дэлхийн хүмүүсийн ууж байгаа юмыг монголчууд уулгүй яах юм бэ? Тийм биз дээ. Өргийн уун шүү дээ. Бүгдээр л хүртгэл өстө юм аа хүртэн харин хэмжээгээ хэр байх вэ гэдэг өөрсдөө л бодно шүү дээ. Тийм биз дээ. Аа. Тэгээд бас нэг онцлог нь бол 46 градус. Jeremy Scott бол 40 градус байдаг шүү дээ. Энэ бол 46 градус. Тэгтээ их цөхөөлөх ямар гоё юм бэ? Аа, хүмүүс бол уумаар аптит хөдөлж шүү. Тэгээд хэдийгээр 46 градус гэвэл юу юм бэлээ? Амт нь бол их цөхөөлөх юм бэлээ. Зөв. Чич дээ. За. За. Пул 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 пул. Нэг 3 арх ууд 3 нөхөр 1 шил арх 3 1 шил арх 1 залуу шууд 3 стакан 1 хил дээр яг хийсэн гэс. Тэгэд нөгөө химжээж үдсэн чи яг химжээ 1 грамм ч зөрөөгөө. Нөгөө та яаж ингэж хийвэ гэс чин нэг юм шилэнд чин 21 пүл пүлүүд юм 3 стакан 7 7 пүл пүл гэсэн гэсэн. Саяныхын сонсчихгүй пүл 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 гэсэн. Тэний шиг. Үсэг баха. А за тэг юм шия. Эсвэл тий. Тий, нэг ихэр биш тий. Айл нэг. Соолоо өвчл бас хэцүү. Одоо энэ янз бүрийн үед тэгээд энэ ажлын үед тий. Аа.
Нөмө хоолоо царай хоёроо хоолоо олж идэж байгаа хүмүүс шүү дээ бид нар ч бас. Яг үнэ. За ингээд халамцуу яриа нэвтрүүлгийн эхний раунд байх та өргөн буяа. За. За тэгээд шинэ оны мэнд төргий тийм ээ юуны төрөнд халамцуу яриаг үдчихэж байгаа. Нэвтрүүлгийн нэр нь бас халамцуу яриаг үдчихэж байгаа. Гоё нэртэй тийм ээ. Яг л ирчүүд л үздэг байх гэж би бодоод байдсан шүү дээ. Нэг хүүхнүүд нэг үздэг байх халамцуу яриаг нэх ирчүүд хүүхнүүд ороод халамцуу яриа сонсъё гэж нэг сонсдог байх нэ ирчүүд л их дийлэнх нь үздэг байх гэж бодож байна. Тэгээд бүгдээр нь шинэ оны мэнд төргий. За. За тэгээд эдэн ундааны дээжээр дайлсанд баярлалаа. Энд чинь ер нь эхлээд чинь бэлгэ өгчгөөч юм бас ийм их юм авцсан чинь зүгээр үйж болохгүй болохоор хамаагүй л юм ярих л бэлэн байх хэрэгтэй байна шүү дээ. За. EA Coin. IT Electronics-ийн дөрвөн төслөөр дэлхийд өрсөлдөн. Эхлэл болон амжилт компанийн ногдол ашиг хүртэх боломж. 1 EA Coin. Тэг зүүн нэг төгрөг. Дэлхийд гарах Монгол төсөл. Эхлэл амжилт coin. Эхний хүртэх тал дээр өөрөнд та юу юм шиг байдгүй юу? Гэхдээ тэгээ үртгээ хүртэнэлтэй найзуудтайгаа хаяа нэг баяр наадам Монгол төмөд ингээд шинэ жил болоод оргилуун дарсан хүртэх нүдлэл вайн, виски, коньяк тэ цагаан арх уух нууц ажиллагаа хэмжээгээ тохируулаад баяр наадмаараа хамсхан амсаал хүртэх нүртчил баг. Би бол яг өөрөө тэгээд одоо 40 урж дөнгөж амс 50 урж 50 жуу гэдэг шүү дээ. Хэн бол одоо 50 урж байгаа юм чинь 50 жуу чинь. Найзуудтайгаа яг хаая нэг уснаа уснаас. Гэтэ нэг хитрүүлчихээрээ би бол амар бод. Маргааш нөгөөдөр нь бүр гэвтчихэж шүү дээ. Хэцүү. Бараг бурхан бууж ирээд явах уу гэхэд яв яв гэдэг бараг би санаагаар унцсан. Сэтгэлээр унаад бүр яах гэж өө өчгөнд мэлчдэг байж гэн бодлог хүм болгон төрдөг байхгүй. Бяслаглын он жил рүү орцсон байгаа шүү дээ. Өглөө тий. Бяслагцсан шүү дээ. Яах гэж өгөө. Өчгөр тэгээ зогсчихгүй би өвдөд байдаг. Яг тэр үед чил шүү дээ. Амьдралыг утгахгүй юм шиг тий. Тэгвэл яах гэж өгөө. Яа. Бус чиг ингээ байж яахгүй гэж л ёстой бурхан бочоод өгшөө явах уу гэдэг. Оо яваа яваа гэж шууд явчихвар. Хаяа хахаа. Хүүхдүүд мөнгө төдөргөө харахаар арай л наагаа. Арай ч бага байна уу та. Гэж бодогдоо. Ингээ өхөөд өгөл одоо яана гэл айц төрөөл тий. Яах гэж уудаа гэх тэр нэг бүх суц нарисчдаг юм шиг байна. Тэнгүүлээ зүрхэнд очиж усан ангамшны тодорхой хэмжээний дутагдалд ороод илэг чинь бас тодорхой хэмжээний агшцсан. Тэгээ бид нар чинь нэг бараг талын тал хилгээр амьдэрч босч шít өглөө. Итгэвч өгөхгүй байгаа юм чи. Тэгээ тийм үед чи бас юм бодогдсон шүү. Тэгээ нөгөө ихнэр мэхнэрч дуурахгүй ч юм уу те нэг жоохон гэрийн уур амьсгалж байгаа онцгүй болцсон те хүмүүс чинь уугаа төрөл баярлахгүй шít энэ ч гэсэн. Тэгээд баг охин мохин хүртэл дуурахгүй гэж явж байгаа те. Яа яа тэгвэл бас хитсэн шүү те. Баяр юу байгаа шүү. Наа. Кондишнээс яг нэр тань өгч бодсон чинь энэ үү? Баргааш гэд бодсон чинь уусны дараа уусны өмнөх гэвь кондишн шууд болгодлоо шүү. Энэ шууд уугаад нүд ийм болчихгүй шүү те. Эсвэл нүд ийм болохдоо уух хэвээр бо. За. Кондишнээс оолж шүү те. За. Сүүлийн үедээ одоо ингэ хараад байсан чинь хүмүүс ч ингэдэг хүн бас хэрэг дуртай юм аа. Тэгвэл заавал нөгөө хүний ар гэрэг айгүй сонирхох юм тий. Танаа их нарыг маш их сонирхох юм. Танаа охтуудыг айгүй сонирхох юм тий. Сүүлийн үед айгүй их тэгж чирэг чинь тий. Би он жил эхэлчихэд байна шүү дээ. Ахих нь он жил дуусчаад байгаа маш. Манай хоёр охин одоо хоёулаа энэ Америкийн сургалт төгссөн. Тэгээ оюутан болоод одоо Англи явцсан. Нэг нь Англид байгаа, нэг нь Шотландд байгаа. Хоёр охин оюутан болсон. Одоо хоёулаа 2 дахь курс. Тэгээд эхнэр бол яг хөө тэгээд хүүхдүүдээ өсгөө. Одоо 2 баг байна шүү дээ. Бас дахиад таш хийдэг үү? 4 шүү дээ. 4 охин байна. Тий. Одоо 2 баг хоёулаа бас энэ Американд хоёулаа сургууль сурдаг жижигэ манай хэрч. Тэгээд баг инг. Тэгээд одоо энэ хоёрын хичээл сургууль энэ төргээл ээж нь манай хүн чинь зүтгээл явжээ тий. Тэг би ч юу нэхнэрийн нэг ажил төрөл хийлгээгүй нарийн албаа хариуцулцсан шүү дээ. Аж ахуйгаа хариуцуулаад тэгэл өөрөө ингээл цаг зал бот төрийн дэд одон медаль аваад сагсалцаал нүүрнийг нэг өнгөрөөл нууж үжиглэл яваад байгаа болохоос ш миний яг арт талын чинь ихнэр авч явж байгаа ш ба манай хүн чинь энэ гэр орны чинь өнгөтөөт сая үртэл гэрээс гарахад шинэ жилийн дугаар юм уу чи над маш сайн хүмүүс яв те гоё ингээл шинэ жилээр хүмүүс чинь ингээд гоё ш тэгэл хүмүүс хүндэтгсэн гоё ш тэгэл те заа заа гэл би чинь нөгөө л хар подолк свитер те хар бижак өмсгөл гарах гэж байгаа ш манай хүмүүс ингээл дандаа ингээл айдлах юм сууж хоёр хат хоёр хар ирэх шиг хоёр юм хар ирэхээ угаад хар хар бараа юм ирэх сууж байгаа.
хар фейсбүүкээр хар мэдээ үзээд тэгээд ёо заа би одоо ингээл жишээ нь ингэж ярьдаг штэ би таны баг наснаас л эхлэх гэдэг л дээ яриага одоо жишээ нь хүмүүс бол ихэвчлэн дандаа тэгэж ярьдаг штэ за жоохон сахилга гууч гэдэг юм уу дүрсгүү хичээлдээ муу нөхдүүд суйсыг орж төгсөөл тэгээд нэг урлагийн хүн боллоо энэ төр гээл нэг нэг тийм улиг болсныг тийм яриа байдаг те би бол харин таныг эсэргээр төмөр замд бол маш даруухан боёо байсан гэж сонсч байсан ер нь их тийм даруухнараа их тийм алдартай байсан гэсэн тэр үн тийм штэ би чиг томоот байсан штэ ер нь янз бүрийн тийм зам байхгүй анхам толондоо их нийт ч ангийнхныгаа хөгжөн тэг өөр их жижигэн битэй байгаад ч тэр юм намайг нэх манаах нэх тийм охтуудын дунд ороо зогссон байсан ч хөвгүүд ирлээ гэж боддггүй л байлаа шүү дээ. Тэгээд би найзад одоо манай ангийнх бүгд сонсчлаа гоох сангийн ажихууч явсан тэр ваа боёо миний өгшин тоолоо суужээ төл шуудаатай төмсөө маниусн зөөчий гээл тэ тэгээд би чи нэг тийм найзуудаа дандаа тийм гигэн цагаан юм бэлгэлж яадаг дандаа гоё юм ярьж яадаг ааваасаа сонссон юм ярьж яадаг нэг тийм даруухан хоккей тоглодог төмөр замд үссэн тийм хүү байсан. Би бол нэг тийм төмөр замд их хөдөлгөөнтэй байгаагүй. Манай дүү бол хөдөлгөөнтэй байсан. Дүү бол хөдөлгөөнтэй шүү дээ. Үеийнхэн анжаауд нь ч одоо мэджил байгаах төрөөг одоо сөнг гэдээ антахгүй юм чи гэсэн. Төрөө нэр хөдөлгөөнтэй байсан шүү дээ. Хөдөлгөөнтэй хөдөлгөөнтэй. Төрөө ч хөдөлгөөнтэй байсан. Тэгээ одоо би бол тийм байгаагүй. Би чих айгуу даруухан байсан шүү дээ. Тэгээ бас хүн дээрлэхгүй, хүн дээрлэхгүй. Тэгээл мөрөөрөө. Тэгээ яагаад юу нэ жүжигчин болох гэж байна? Гэ ер нь яг тэ манаач чи юу штэ ээж аваасаа бид нар чи дөрүүлээ. Хоёр ихч байна. Тэгээ нэг эрэгтэй дүүтэй ингээд дөрүүлээ. Би чи нэг аавыг дагч нэг одоо танаа бид нар чи. Мэдээж навсраач явах юм нөлөө. Тий аавын нөлөө байна. Ер нь бол чоноос бэлтрэг төрдөг болохоос чоноос хурга төрдөг штэ. Тэгээ аавыгаа дагаад кино үлдвэр очин. Чи ч гэсэн аавыгаа дагаад хөөх залуучуудын театраар очи. Тэгээд тэнд байж байхдаа тэр уур амьсгал тэр нэг павильоны үнэр байдгийг тэгэл кино театрын одоо кино үйлдвэрийн тэр арийн албаны хувцсны тэгэл намайг чи хүүхдтэй байхад 80 90-ад оны үед 80-ад оны үед чин киноныхан гарна гэдэг чи ингээл том зээл 130 дээр хамаг юм аваалаад кино үйлдвэрийн үүднээс хөдлөө би чин 5 дугаар ингээд авто аавтаа намар Михайлсон мод кинонд явсан шүү хөвсгөл рүү ахна тэгэл тэр үеэс хойш ерэн жүжигчин болоё гэж бодоол тэгэл ангийнхандаа би үннээл хэлсэн би жүжигчин багшигаа хүртэл тооны өгш хүртэл би нэг тоомоогоор явахгүй өгш энэ гайгүй дүн тавьчих би жүжигчин болно гэдэг бүр бага ангилаа хуухад эхэлсэн ш 5 6 7-оос тэгээд тоондоо өрөө ч муу байсан бас тоондоо ил цагаан бүр ингээд дагаад хуулдаг байсан ш баг хүмүүс тоо яриад яах вэ тоо яриад яах вэ гэдээ багш намайг хуулж байгааг мэдчихээ тэгтээ тэр нөгөө хуулсан хүнээс арай жоохон үнэлгээ баг дүн тавина ойлгомжтой харин цэвэр хуулсан л болоод тоо гэж боддог юм шиг баг хуулаа явж байгаа хүний дэвтэр өрөөд багшаасаа зугатаад болоод байгаа ш Анаа эрдэнэ чиг өгч мэдчихэе баг намайг яаж болж хуулалтын мастер байлаа ш 3 4 ширээний цаатах чи ингээд хуулцдаг байл 51 дэс ш 51 дэ онцорлогтнууд хуулуулах бол алнаа алнаа гэж яад хуулцдаг байл ш тэгээ нөгөөдг нь өгөөл хуулаад дуусаад буцаага дэвтрийн өгч ээж идэл буруу ээж ихтэн зүг бодоочтэй гэдэг дахиж нөгөөд хайрлагаа солироо тэгсэн чи багш үзэн нормын ч адилхан бүх юм нь яг адилхан адилхан буруу гэдэг нөгөөд их адилхан буруу болгоод оо ямаа дүн байсан байна гэж арилгахаар нь арилгах жиг болгоод тэгээд ёо хуулалт дээр бол тоон дээр солир болдог гэж яг тэрийг бол баях би бүр бас амар тод санддаг байхгүй хуучин чи манаах чинь гэдэг юм байхгүй кино үлдвэрийн лагер гэж гардаг гэсэн тий тоо нөгөө гоо даханд одоо бол манай ээж байгаа шүү кино үлдвэр тий кино үлдвэрийн лагер тэн дээр чи юу ч ингээл том том автобуснууд ягаад монголын киноны бүх ланцгарууд тий шүү дээ өглөө ажилдаа явна долоо цагт бүгдээрээ ажилдаа явна орой бүгдээрээ тарж ирнэ тэгэл бид чинь тэр авир нөгөө гүйдэж тоглож байгаа л санаандгүйгээр нөгөө амчаагүй гэрийн гадаа очоод тоглож ирдэ амчаагүй гэрээс гараад ирэнгүүт бид нар зүгээр үхтлээ айгаал цухтаад байна том баригэл хоолоогоор хай тэгэл нөгөө албаар хүүхдүүдийг айлгаад нөгөө чинь тий тэгдэг байсан кино үлдвэр бол дандаа эсрэг дүр тоглоно амчаах чинь тэгэл яг тэр үүр нь хүүхдүүд их айн кино үлдвэрийн тэр нэг хоёр давхрын нэг амар том хоолны зал хоолны зал байдаг юм тий тэнд очиж хоол идэж киночтой цуг игэн чоол аавна гурван давхрт нь хувцсны эрхлэгч өрөө гэл тий тэгэл тэр цааталт нэг дуу хийдэг нэг жижиг юу эсвэл нэг жижигхэн миний 2 3 игнэттэй зал байна тий киноны хяналт өгдөг уран сахны зүйл тэр мөрөнд чи одоо их очно ямар сайн дэл аавыгаа би дагаж очиад кино зураг авч яхад би ингээ түүхэн киноны зураг авч яхад орон дээр унтаа дээл нүмергээд нам хайцсан байсан гэж байгаа шүү дээ хөө тэр намсараа чи хүүгээ аваарай гэл тий тэгэл би аав дээр тэг үсцэн чи яхам би аавыгаа дагаал ер нь аав намайг миний хуурлагийн хүн болно шүү
Тэгэл би чинь заа тэгээд ер нь урлагийн юм бол. Миний өөр яг тэгдэг юм. Тий. Миний хүү энэ айлаас чи ил урлагийн юм болно гэл. Тэгэл би аавыгаа юу аав тэгээд тэгэл урлагийн юм болсон ч тэг. Би ер нь мартдаг юм. Би 5 дугаар ингээд манай аавыг нэг нэлээд олны алдартай жүжигчин цохоод. Цохоо унгачихгүй юу? Үзээ. Кинонд явжгаад намар нахалсан мод кинонд. Үзээ. Тэр бол алдартай жүжигчин байсан тухайн үедээ. Одоо ч алдартай. Тэгээд одоо тэгтээ тэр алдартай жүжигч минь бурхан болцсон байгаа. Тэгээ би аавыгаа 5 дугаар ингээд байгаа тэр кинонд явжгаад шууд үсрээд өмөрөөд аавыгаа өнөөс өмөрөөд нэг юм болсон бохоггүй юу? Та 5 дугаар ингээд байгаа. Би 5 дугаар ингээд. Аавыгаа өмөр. Тий. Тэгээ манай аав надад гэжсэн. Миний хүү жүжигчин болоод эдраас илүү жүжигчин болоорой миний хүү. Нодор модор янз бүр юм байр биш. Эрүүл зодоо хийж өрөөсөө болохгүй. Миний хүү намсрааж юу хүү? Ийм сайн сайхан явна гэдгийг ийм мундаг жүжигчин болоод явна шүү гэдгийг аав надад тэр үед надад хэлчихсэн байхгүй. Аав өтер хойно. Вирусо мартгүй би хатгаа аваад Хөвсгөл аймгийн Улаан улс хумын эмнэлэгт л 20 жил өмнө эмнэлэгт хэвтэж байгаад аав надад ирээд миний хүү зүгээр би тэр учир олцсон. Аа гон цохолоод унагч бас. Тий. 5 дугаар ангийн нөхөр бол бас л өөрөө бас л багт бодохгүй шүү дээ. Тэгээд заа. Тэгээ аа маань дараа над гэжсэн миний хүү. Хүнтэй муудаад өшөрхөд мух хараад хэрэггүй. Яг миний хүү юу яа. Тэрнээс илүүлж үчгч юм бол. Намсраж юу их сайн сайхан явандаа гэдгийг л харуул. Гэж л хэлчихсэн. Тэгээ би ч ер нь тэрнээс ер нь бэлтгэгдээд тэгэл ер нь ирлэгдээл. Тэгэл ер нь эцэл төгсгөлгүй цуцлтгүй шууд л орсон юм шүү. Явсан юм шүү. Зарим нь бол таны хүн чинь зарим нь бол одоо хүүхдийн ордноос дамжаад орсон бол та бол зүгээр 10 төгсөн шууд. Тийм шүү. Би ч хүүхдийн ордонд очсон шүү дээ. Одоо давгүй хөөс намайг багш нь чамайг аваагүй намайг уучлаарай гэд гуйсан шүү дээ. Хүүхдийн ордны багш. Яасагч аав намайг миний хүүхдийн ордонд очиод дууланд орчих гэхгүй шинэ пенери ордон. Тэгээ тэр чинь шинэ пенери ордон ашиглалтанд ороод их гоё ордо ашиглалтнаас би нүү гадаа тоглож байгаа тэр чигээр үсэнгээ чихээ даа ургацсан төмөр замын гар. Тэгээ өмд бүүн шороо кукет мэт зүгээр амар цэвэрхэн говцлаад гэрээс гараад шууд бөмбөгтэй гаруудахт бөмбөг тоглож тоглож байгаа тэдний тархаар нь тэр ордон руу явж байгаа хгүй. Шороомороо хэрвэлс нь гойчсан амтэн чинь тий. Тэгээ яваад хүүхдийн ордон дээр очисон чинь үүдэн дээр нусан пантамантаа орсон чи байшин дотор усан пантантай. Амьдралдаа анх удаа харж байгаа шүү дээ. Байшин дотор одоо хүүхдийн ордон дээр харч юм алтан загас багс яваалсан бүх ангаан биз дээ тэр нөгөө нэг улаан юм хийсэн дүр чи мөр гараад байгаа нь хоёр талын цахих нь ногоон дээр алхчих арай мөр гарахгүй байна алхаж яваад хөөхтийн ордны хаалга венери ордны тэр дарамын дуулын хаалга гэж таах багш гараад ирсэн ингэс ч хөөхтүүд хандагаа амар гой олон хөөхтүүд сууж одоо манай гэрэлсэх баяр хөө одоо тэр үеийн л одоо ланцгар жүжигч юм бааас тогтоод мохтууд нь тасарцсан тэд нар чинь би чинь тэгэл яваад би чинь нэг 8 9-гээр ингэж дэс юм уу? Тэгэл сайн байна уу гэж сайн байна уу. Би намсрааж юу байна аа гэж киноны гэж. Аа за тэгээд би танад ингэж орох гэсэн юм аа дугуйланд гэтгэж намайг дээрээс доош ярьчихсан. Чи үсээд суулаа заа. Наа гутлынхаа шороо гэл өмдөө индүүдээд уцаасанд ороод. Чи нэг айтайхан юм өтөө чи энэ чи хүүхдийн эн чинь гэл нааш амар шаардлагатай байхгүй өндөр шаардлагатай байсан. Төмөр зөө шараа явж байгаа гэдэг чи. Цаанд бол хөрхөн жижиг авиас яваад байгаа байхгүй ууг энэ. Тэр нөө 30 авсан. Жага өдөгөд өгчүүл. Өмнө ноцоогоод ноцоогоод өгчүүл гал олчих гэдэг авиас яваад гэдэг. Тэр бүр байхгүй ууга түр унтраад толгойгоо эргэлт зөвнүүлж яваад. Даа зөө гараад шарагата галаад буцаага төмөр зур байгаад шууд гэрлугаач орсон нөгөө төлөмбөгөө нүдээ тэнчин үтчихээс нөхдөдтэй тэгээд тэр орой ч аа яас үгд ордо оруулах гэж орсоорс яас өө тэнчи би байх ордон биш вэ аа тэнчи амар гоё юм бэ өстө бүтэхгүй мүтэхгүй аа юу яриад байгаа юм бэ гутал гутал авч өгөлдөө тэнчи амар гоё гуталтай бодлоо өөр хөлбөмбөг зогсоохгүй тэ эргэцэн гуталтай гэж мара гараар ойхоор гуталтай тэгэл ингээ нэ тэрэгэл тэгэл аав явчихгүй яас юм бэ гэж тэгээ сүйдээ нэг аав дуграачгүй тэгээ тэгээ би чинь за цагэл тэгээд сурга юун дугуулсан мууланд ороогүй тэгээ явж байгаа тэгэл нэг төмөр замын соёлын ордныг дараамын дугуйл үүссэн тэгээ тэрэнд нэг ээж намайг нэг хөтлч явж нэг 2-3 удаа явуула тэгээ би за за ер нь тэгсэн чинь надад багш гэдэг гэсэн чинь нэг нөхөр хүрээлэрсэн тэгээ Тэгээ одоо энэ манай энэ төвшин биш тээ дарамын чатрын найруулагч. Төвшин чинь тайз засагч үүж багш ийцэн явж ийлгийн дарамын чатрын.
Тарамын чадрын тайц засгч. Тэсвэрч манайд багш олж орж ирээд. Манай дараа сүүстэр чи манай доотлыг гүрсдэж дээ гэдэг шиг багш маань. Тэгж л анх нэг хөгийн үг юм болчихлоо. Тэгээд яг бай тэгээд нэг соёл урлагийн сургалт орсоо. Наам манамаг манай гэрт бав хин сугар багш. Клаас өрн багш хоёрыг ирж ярих болгосон. Эртээ аав чи найзууд юм чи. За энэ боо би одоо кинонд явла. Энэ манай хүү оратор чи гэл би оратор. Энэ одоо жүжигчний ангид орох гэж энэ хоёрыг арай алгаж явахгүй да аав нэг ганц юм задлаа хүүгээ загчааж гэж шт. Тэгээ би одоо байхгүй намайг хоорн та хоёр лаа багш. Сугар багш хоёр манад нэг нэгээр ярьсэ. Бас аав чи нэг нэгээр навчиж ярьчихаж гэж шт. Тэгээ би чин за арай алгадуулж байгаа нөхөр. Лаа багш чи бас аяг байж байгаа чи намайг хороолд гэрнээс. Маргааш очиж гараш цэвэрлж нүүлгэн заа юу. Заахаа гэд маргааш нарчаад гарашин. Гарашин цэвэрлээ нүүлгэжээс чи кино драмын дөрөв их ирсэн. Гимтлийн удах нэг юм зам дээр. Цинкэр цинкэр өөр. Тэр нэг юм нэг төмөр гараштай. Тэр чи энэ хэн хүрлээ бямцог эднэр чин заяа сэсэр одоо хүрлээгийн анги үлцүүхүүгийн ангийнхаа хоёрдугаар курст орсон байсан уу? Хэдэд орсон? Тэдний ангийн ган ууйг мега зэг яриад гарашин надтай хэлцээд тэгээ мега дээр нэг заяа нёогоо гэлдэг. За чи яах чи кино драмд орох чи заа гэх. Энийхий гэл би чи ахнар зарагдал бүгдийг хийж ахнарууд өөрсдөө баг онгоо ерсэргэл баг цэвэрлгийг би хийчихэж байгаа байхгүй. Тэгэл ах кино драмын ахнарыг ихш нартай сайхан танилцал. Тэгээ дараа жил нь шалгалт өгөөд шалгалт аа байхгүй. Тэгэл өөрөө очиж шалгалт өгөөл тэгэл тэдсэн дээ. Тэгээ нөгөө хоёрын бол мэдээж татаа байгаа шүү. Бас намсараа чи юу наадах чи яах нь аав нь бас нэг хоосонгүй байлгүй дээ л гэж бодсон баг. Тэгээ нэг жүшний ангид орж нэг яхаа яхаа тэгээ тэр үуч бас найзууд нэг ганцгийн аймаг эд нугалж хугалж явах үеийсэн гоё наатаха орхио гэл найзууд чинь тэгэхээр нявам яваа унжирэ лада мата унаал одоо амбитрийн нэг лададтай гоё зураг гэдэг шүү дээ найзуудын лада унж яваа нөгөөтг нь кремстат нь бөглөрөөд ус мус нь хаалч малаа дэлбрээд тэгээ хоёул хүний машин ягаал тэгэл яг тэр үед найзууд жинхэнэ бөлөө байсан бохгүй аа тэгээ хоёул нэг яаж хийж байгаа л одоо амбитэр одоо моо найзгаа дурсъя тэгээд кино драмыг хоёулаа хоолтой хоолгүй яаж чаа төгссөндөө нэг нь дормтоос ирсэн нэг нь төмөр замын байранд амьдэрдэг төмөр замч бас хэцүү байс тээ байр маяа хөвчлээгөө тэгээ аав ээж хоёр урлагийн хүмүүс тэгээл нэг яаж чаад нэг жүжигчний ингээ төгсөл хоолтой өрсөн дээ таах чинь бас төмөр зам байх тээ төмөр зам шүү манай доотлын курс шүү дээ манай доош байгаа тэгэх юм уу Наранбаатар миний уу найз ч одоос хар багын 10 жилийн л бид нар найз нөхдүүд тэг өдөртөө 9 шар орно фарагийнхаа пара гарч ирнэ Ямдаагад бас өсөө хэдүүлээс тэ донж яваад баах юм ярьж тухайн үедээ тэгэл фантазч фантазалж инээж инээж тэр чинь нөгөө тухайн үед ингээл хамаагүй юм фантазалж ярьж инээж ярьж ингэ чи өөрсдөө хөгжүүлээдсэн байгаа юм байна юу дугуйланд явах тэгээ хэдүүлээ хүн шоолно гэдэг чинь гоё байгаа гадаа гарч худлаа ярьж байгаа юм тэгэл хэдүүлээ өдөртөө би нөгөө хөгжүүлээ л гэх найзуудууд ер нь би нөгөө тэгэл ган ганга ирэлнэ гэдэг шиг ер нь найзуудын дил сул яриа гэж үүдэхгүй амар хөгжүүлдэг хөх нэг нь онгойн чэжлэл нэг нь амьдралаас нь дүгнэлт аваад нэг нь найз гэх тэг ингээл хурцлаад тэгэл та юм багын тийм юмор та байсан уу үгүй үгүй нэг яах вэ тэгэд нэг тийм актер бүр алаа таях тийм юмөртэй инээдэм тийм байхгүй зүгээр л яг нэг үг хэлэхэд яг баг байхад нэг тийм амар алдсан юмртай нөхдөө явдггүй тийм манад байсан шүү тийм ээ тийм ээ ингэж бас байсан тийм амар юмртай хүн шоолол ерөөс тэгээ яах вэ жоохон ярих ч хэцүү тийм баг ярэ болгоныг инээдэн болохгүй тийм ял цаг үе мэдхгүй орчноо мэдрэхгүй тэгээ гоё учир зүүн одоо манайх нар учир зүүн лог гэдэг шүү тийм тийм логтой гоё нэргэн чи их гоё хүнийг инээлгэхтэй угаас инээлгэдэг хөхгүй тийм хөнгөн биш одоо жишээ нь ингэдэг шүү бид хэдий чин нөгөө сууйшд байхад чинь ингээл ингээ курсын ялгаамалхаа би бол тайдаг л ав тийм байсан гэж боддгоо ма. Та нарын үед тийм курсын ялгаамалхаа чинь байсан юм байна. Агүй байхгүй. Агүй байх тий. Курсын ялгаа зөвхөн бид нар алга болгосон юм. Амбитер бол. Одоо манайхан бүгд мэднэ. Ерөнхийдөө бол яг л янз бүрийн сүлийн ярэнууд ингээ анзаараад байхаар дүүнэрч одоо атман байсан л гэн одоо тэгэл лайк таглаг юм уу ер нь нэвтрүүлэг нэвтрүүлгээр амар амар юм ярих юм. Тэгээ би ч одоо за хүн ер нь бас өөртөө байхгүй юм хүмүүс их ярьдэн ш. Байхгүй чанараа байсан гэж байгаагүй түүхэ байсан би болгож нөгөө түүхгүй ар түм түүх цохоно гэдэг шиг. Манайх бол монголчууд бид нар чинь бага ар түм мөртлөө их түүхтэй ар түм. Тэрнтэй адилхан одоо соёл урлагийн их сургуульд одоо бас чимээгүй хүмүүс бол их түүхтэй ш. Тэгээ чимээтэй хүмүүсийн түүх бол жохоо юм ингээл давсалж ярьж байгаа юмс олон л байгаа. А бидний үед бол бид нар бол яг бид нарыг ороход дээрээс бол
бас нэг ахнар махнар ганц хоёр юм байсан. Гэхдээ ер нь курс ялгааг бол амбитер бол алга болгосон. Дээшээ. Ямар сахнартаа бол учир зүг олж ирсэн. Тэгэл дааг шиг дундаа ороод явсан. Тэгэл дундаа ороод дахиж юм байхгүй шүүгээл дээшээ байхгүй шүүгээл бид нар өөрсдөө тэрийг мэдэрсэн учраас доор дүүнэрэгээ тийм байхгүй шүүгээл манай доонор чи аглуу маглуу ингээл дүүнэр мөнэр орж ирж байгаа ч пара мара ингээл доошо курс курсээр тэгэл бид нар чи тийм байхгүй басна. Аа тэрний дараа нэг хэсэг тийм юм гарсан юм шиг байна. Тэрнээс биш манад бол бидрэг бид хоёрыг бол ороход бол байсан юм. Бид хоёр орохдоо ороод одоо нэгдөө ороод 3 4-ийнхэнтэйгээ уулзсан байхгүй байл. Үзэж л уулзраа бол. Тэгээ хоёр тэнийг юм ороод ирлээ гэл нэг нь төмөр замаас найз нар дуудаад нэг нь дорнтойх дорнтоос холдоод хүн дуудаж чадахгүй. Тэгээ намайг найзуудаа дууд гэл тэгэл хоёулаа нэг очрыг нь олсон шүү. Тэгээ яах. Тэгээ одоо тэрнээс хойш нэг тийм курс мөрс ялгаа малгаа тэр үед бол байхгүй болсон байсан юм уу. Тэгээ дараа нь сонсохно л яа. Тэгэл тэрнээс хойш ерөөсөө сайхан уран бүтээлээ хийгээл бүгд их сайхан байсан. Тэгээ тэрний дараа л юм болсон баг. За барьчих. За. За хоёр дуу. За. Тэгтээ ингээд миний бодлоор ингэж бодогдгийг аа. Би ч улаах гэдэг юм байгаана уу? Ер нь та улаадаг л юм байна. Ер нь улаад юм. Би нөгөө тэгээ улааж улааж байгаа цагаарч хараа бүр цагаандаа гарна гэдэг шиг цайчдаг байхгүй. Тэгээ тэрнээс хусаад тэгээ цагаан цараа цагаандаа гараад байх. Цагаандаа гарна гэдэг шиг юм болно. Их улаад ихлээд бүр заримдаа бүр ингээд нүүрэн дээр бараг зүрхний цохилт ирээд одоо энэ улаадаг ирчүүд бол мэднэ. Ингээд ухшаад байдаг шүү дээ. Яг зүрх ингээ цохоод байгаа юм шиг логшаад гар мар алга мал аймар ядш энэ нэг илэг мэлгэлж байгаа тутуу шүүгээд тах шиг байна л да. Эсвэл ачааллаа даахгүй нь. Аа яа юм бэ? Одоо баяа хингдэг штэ. Халуус чинь үгүй би таны өмнөөс жоохон цадах. Зүгээр зүгээр. Зүгээр яхан бэ? Яхаа зүгээр зүгээр яхаа чи би зүгээр ихнэр ингээд өгцөө одоо ихнэрхээ үгээр бас төмө олноо хүндэтгээд далаан дээр юм чи ягаад далаад гараад идэг юм бэ гэж авгаагаас ягаад далаад гард юм гисэн шүү дээ. Гэхдээ яхаа тэгэл авгаа нь яваад дээр юм хийж иргэл нөгөө далаан дээр юм чи амар их юм дээрэмдэл кинон дэр гардаа шүү дээ. Тэргээ яадаг нь гардгүй шүү дээ. Хүн зардгүй тед нар чи дээрэмдэл үнгүй авцсан юм. Тэг яг яадаг вэ гэдэг би бодож исэн бохоггүй. Тэг бодоод ирч энэ тэр ихнэр дээрэл арал дээр авчихдаг юм шиг байна. Аа. Тэгтэн дахиад яв гэл явуулдаг юм шиг нүдгүй мөдгүй тэр чинь хизээч хөлмөлгүй. Тэг амар зөрөгтэй очиод дилб очиод амар их юм дээрэмчээ цаашаа кино яасна мэдгэдэг шүү дээ. Тэр ихнэр дээр очитдаг байхгүй. Тэр шиг. Тэр чи хэдэн оных байлаа. Аавч аяхаар ингээл нэг баахан байж байжсанаар нэг сүрхий шоу хийдэг болд юм а тэр ярьчин. Нэг анхуудагаа бараг шоу хийх гэдэг юм шиг ярьж байна. Тэгснэ та дөрөв курс байсан байна. Жанч уух ташгүй байх би сүйс дээр ирээд амби бит хийдэг аваад тэгээ бид хэд нэг хөөц залуучуудын театрт тоглоод шоунд нь тоглоод оролцоод тэгээ яг хоёгийн өгш идэртэй яриа тэгээд тэрүүнийгээ бас нэг үйлдвэрч юм үйлдвэрч энэ дээр авчир тоглоод тэгээ бас бид хэдэд бас хөрхөө баггүй хэдэн дөрөв гэжсэн яг тийм үе байга. Тэгээ тэр бол бас нэг яваагүй юм аа өрхөд хэлээ. Тэр хоёр чи амар авьяас төч маркетинг марцсан хоёр аахгүй. Тэгээ яг ямар ч юм хоёр ахтайгаа би нэр дараа нь бид нар ингээд амби бид нар чи нэг шинэ үеийг байгуулчаад яг ингэж явах үед жанчуух ташгүй байх хоёрыг 2001 он 2 он оны алдад ахыгаа урьж мутумба дунба гэдэг ийм номеруудад урьж чирэнгэнд өнгөрүүлсэн өдрүүд гээд ах тоглож исэн бохгүй. Тэгээ манай хоёр чин их гоё штэ. Тэгээд нөгөө хоёртөө цалин цагааг нь сайхан тавиал. Тэгмээ ахыг хоёр ах маань ингээл ганц юм. Тэгэл ташгүй ах чинь танаа ав чинь жанчваа чи юм хогмон хүүхдүүд итгэл алдваа гэл тэ. Тэгээ нөгөө зоб тийм бабхин факал тэгэл тэгэл хөөх айгүй хөөрхөө тэрээ. Тэгээ хэдүүлээ нэг бас нэг тайзан дээр бас хоёр ахтай гарсан он жил байгаа. Тэгээ сайхан Монголын хошин урлагийн тайд дэлгэцсэн одоо сайхан ах нартын бас хормонд нь одоо зүүгдэж хормоных нь шороноос бас гөвүүлж хүртэж явсан. Тэгээ тэрэндээ бас баярлдаг яах нь. Тэгээ одоо ташгүй байх бай, жанчв дэрж явах бай. За тэгээд бид нартай ч өөр одоо баачга явах бай, тий? Заяа явах бай. Одоо олон хүмүүс биш шүү дээ. Тэгэхэд би яг нэг Цэвэрдэн гооч манай багш байсан шүү дээ. Тий. Цэвэрдэн гооч ангийн байцагч чинь өглөө шартаж орж ирчихэл муу дураку зүүргээл хүүтүүс юм барины шилэнд усуугаал хөлөө өргөцгөө гэл бид нар хөлийг өргүүлчихэл
тэгээ байж хүн номшнуу таадаргаа цагнаа нөгөө би үтсэн ихнэрдээ цагнаа суура бидэрт гаргаад бид өлөө өргөцөө хүн ширүүс татал юу чадахгүй юм өгнүүд гэл эдэн сайхан багш нарынхаа буянд л өдөөдөөтэй л явна да тэгээ сайхан ах нарын буянд Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Condition эрүүл мэндийн ундаа. Манайс чинь бол үе үеэрээ гарч ирдэг тий. Ер нь нэг үе шүү дээ. Яг ингээд зүрхний хэмнэлч ингэж бочоод нэг өсвөл нэг өсдөг шүү дээ. Тий. Яг ингэж байгаа л ингээл нэг хэсэг дөөрэгчд гарч ирнэ. Бусдын тоглолтыг дөөрээдэг, бусдтай адилхан амьдрахыг хүсдэг, бусдтай адилхан орлого олохыг хүсдэг, бусдын адил юм копид хийдэг тий. Бусдыг дөөрэж тоглолдог. А зүгээр ингээд яг нэг гоё нэг гарч ирдэг хүмүүс байдаг хөөхгүй. Сапгал. Өөрөө юм хийдэг. Яг өөрөөрөө байдаг. Өөрийн хүмүүс харж баярлж багтдаг. Өөрийн дагаж үлгэрлэн даган дуурайдаг нэг тийм хэсэг бүлэг нэг давлгааны нэг энэ химнэл байдаг хөөхгүй. Тэр нь бол одоо ташгүй жанчив дээрч хоёр, бат зүх бат заяа хоёр тийм ээ. Гэдэг шиг ингээд яг нэг үе үеэрээ гоё гарч ирдэг. Манай үчи яг тэр үед хэрвээ чи хөдлөхгүй л бол үсч хөглэе гэдэг байна шүү дээ. 90. Хэрвээ чи л ажиллахгүй бол тэгэл энэ зах зээлийн нийгэм дуусна шүү гэдэг сэтгэл зүйн хувьд амар хэцүү үеэс. Одоо бол тийм шүү дээ. Одоо бол халамж аваад амьдраад болох юм байна гэсэн ойлголт хүмүүс олон баг шүү дээ. Цүнхөрөө даргын цүнхөрөө явчихвал болох юм байна. Намд хэлсэн явчихвал болох юм байна гэсэн ойлголт зөндөө байгаа хөөх. Том дарга дагаал дарга тагаа явчих болох юм байна гэсэн ойлголттой залуучууд олон байгаа байхгүй. Хөдөлмөрлөн гэдэг зүйлээс илүү coin нави хөдөлмөрлөн гэх зүйлээс илүү арай нэг өөр юм руу ингээд нэг амархан мөнгө олчих гэсэн хүмүүс олон байна шүү залуучууд. Тэгэхээр бол би бол залуучуудгаа би бол чамладгүй бас хөдөлмөрлөөд нэг юмний ард гарах гэж зүтгэж байгаа сайхан дүүндэр бэдэг. Угаалгын газар ажлуулаад ахаа нэг угаалгын газар ажлуул төрөөсөлчих одоо 2 болсон шүү дээ ахаа 3 болсон шүү дээ дараа нэг таарч ахаа 1 болсон гэд яаж юм бэ чи 3 угаалгын газар үгүй ахаа нөгөө 3-ыг чи төрөөсөлчих энийг би худалдаад авчлаа шүү дээ оо ийм дүүнэр вэ шүү ингээл гоё хөгжиж байгаа дэвшиж байгаа бас залуучууд байна тэг би бол өнөө цагийн залуучууд тийм байна гэж хэлэх дурггүй хөдөлмөрч бүтээлч залуучууд олон байна шүү дээ Яг одоо чамаас эхэлж яар л дээ. Чи өнөөдөр ингээ хүн харахад ингээ нэгэн зүгээр нэг халамц өөрөө хүн өрөөд оруулж байгаа нэвтрүүлэг хэдий хийж байгаа ч гэсэн чи энэ олон спонсортой энэ олон хүмүүсийн бизнесийг дэмжиж эдгэр ч гэсэн чам тодорхой хэмжээний такса төлөөд энэ нэвтрүүлэг дээр өндөр нь тонгоо тавьж байгаа ш, тийм биз? Тэгэхээр хэр чи бол ажиллаж байгаа бохоо. Тийм, шүүмжлээд байгаа бохоо. Чи хятад бэлэн гоомын тавилаа. Яа, энэ чи одоо оруулж энэ цаана нэг амьдрал яваа ш, тийм ш, тийм. Энэ залуугийн цаана нэг амьдрал яваа. Тийм, нэг Тийм үстэй нэг залуу ингээ амьдрах гад зүгээрж байна шүү дээ. Энийний чинь цаана энийг чи оруулж ирж байгаа. Оруулж ирж болно шүү дээ. Энийг чинь зарж байгаа олон лангуу төрөөс тий олон байгуулга олон авиацын дэлгүр болгон хувэ нэмж зарж Монгол хүмүүстэн чи бас цалин цагаагаа болгож авч байгаа шүү дээ. Тэгээ бид нар өөрсдөө хийж чадахгүй ийм амтлагатай юм хийж чадахгүй бас ихний ээлжинд хэдүүлээ байгаагаараа амьдр ямар нэг юм чинь нэг шат шат дараалж босдөг үсттэй тий. Хэрвээ бол бас энийг буруутгах юм байхгүй. Юу н сая хятадын хэл хаалаа хятад таалаа хятад гэлээ муу хэлээд авах нэг шаардлага байхгүй л гэж боддё. Тэгээд өөрсдөө бид нар ч одоо хятадыг манай Монгол бид нар өөрсдөө үйлдвэрлэгч орон болох хэрэгтэй байхгүй юу? Энэ үе чи бид нар тохио өгч шít. Та нар юм уу үйлдвэрлэе гэдгийг тохио өгч байна. Бид нар бэлтгэний нийлүүлэгч байж болохгүй нь маха гаргадаг түүхийн үрсөө гаргадаг тий бүх юм уу би өнөөдөр нэг юм хэлсэн. Нүүрстэй байлж илчгүү. Нефттэй байж бензингүү алттай байж гойлгоч Монгол гэж тий. Энэ бол амар үг байхгүй. Бүх юм бидэрт байна шүү дээ. Тэгээ бид нар энийг яагаад боловсруулад өөрсдөө яагаад ажиллаад ямар нефтийн үйлдвэр байгуулахад 5 сая хүн хэрэгтэй бол за хүн дутлаа гэсэн 3 сая хитэн зүг болох нь амж тий биз. Тэгээд одоо бүх юм байна шүү дээ. Одоо бид нар бол баг арт өмн гэж өөрсдөө голж болохгүй. Хоёр их гүрний дунд их том түүхтэй арт өмн байхгүй. Тэгэхээр бид нарыг өвгд химбэлээ гэдэг чи бас өөр шүү дээ. Нэг гүр
түүх рүү орох арай болоо байгаа шээ. А зүгээр зүгээр. Амир. За за за. Устрал руу орох бүр болоо байгаа шээ хаа. Чаа нэг чи өөрөө гятад гээлчгэрч одоо. За очлоо шээ. Шууд яваад оч. Гятын гомин гээл урсаа яадаа чи. Тэгээд нэг явахаараа зүгээр ингэ шааш. Яас дүүмэл тэгдэг аахгүй. Ах нь энэ тийм жоохон хөтлөөд жоохон их удаан юм яриад байвал боль гүйл би та нарт айгуул цаарлаад уурлаад болохгүй гэж магадгүй. Энд тийм босч ирээ микрофон бэрвэл ойрд яриаг удаан яриад гэж магадгүй. Ахыгаа болиулж болохгүй холоос буутчаараа гэсэн. Тэгээд амсах штэ бүгээр. Хөөе, нэр төртөгөө тэгээд дуусан гэсэн. Тэгвэл нэр төрөө шалаар олгоод яг гоё нэр төртөгөө тэндээ бас юу яриад байгаа хэ энийгээд. Баяг ийм байдаг штэ. Дурсам чи шидэг юм эсвэл түүх чи ингээд цаг хугацаа явах тусам улирах тусам улам хачир нэмэгдээд ингээд улам тэрэн дээр ингээд давс нэмэгдээд явсаар байгаа сүултээ яг үндсэндээ үнэн түүхээсээ даруй 60-70% баг ингээ буурдгаа гэж те баг 30% нь үнэн 70% нь тэгээ давс байдгаа гэж болоод ирэнг тийм үг байдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан манай суйсын түүх. Одоо сүулдэ ингээд бүр ингээд жишээ ингээд давс нь бүр ингээд хит хихтэй бүр тэгээ баг л тагтаалж ятдаг л яасан гин юу яадаг. Та нар баг тагтан дээр амьдэрдэг байсан юм шүү. Тагтаа магтаа алддаг тийм өлөө ойтон байгаагүй шүү дээ. Амбибид чинь тоглолт хийгээд 2 дугаар курсээсээ дараагийн Елена Сергеевна гээд орчуулгын жүжиг тоглоод одоо манай ангийнхаа багш эдэр мэд чинь плей зараад мөнгө олоод 8-аа хийгээд хойшоо тэр үед наран тул цах байхгүй хой цах махтай чи бид нар чи бас пинзижилэн штэ бид нар бол тийм үед тий эствент авна эствент тэрөө бас хүзэр мүзэр тоглоно хоорондоо бас эствентэ алдна заримдаа онно тэгээ хэдүүлээ заримдаа юу Улаанбаатар ресторан Баянгол хуйц эдэн Тэр чинь Баянгол Улаанбаатарын хуйц чи тэр тусмаа Улаанбаатарын хуйц болгоод орч хуйц амууцэд нэг ганц нэг XMX тавьдсан сууж байгаа шүү. Суйси аятнууд яа Стивен туухаар. Тийм байсан. Би бол бид нар бол тэгж тагтамагтай тэгж доош ороогүй. Тэрийг одоо ичнийн жил хин ч одоо хэдэн ч удаа ярьд юм уу гэхгүй. Мэдхгүй харин зүгээр. Тийм хүмүүс байсан юм байгаас. Тэгж амьдэрж исэн хүмүүс байсан юм байгаас. Тэр бол нэг бахархаар юм биш. Бахархалч биш. Тэр бол өөр хүмүүсийн амьдрал. А бидний амьдрал бол тийм байгаагүй. Ер нь амби боёо манай ангийнхныг бол хүмүүс сонсвол арай өөр мэдж байгаа хөө. Гэтэ ер нь бол ингээд нэг энэ бол соёл урлагийн их сургууль гэдэг бол айгүй гоё сургууль хөхгүй. Маш олон мэрэгжлийн багш нартай. Маш олон гоё эрдэмтэн, шинжилх ухааны ажилчдтай. Манай соёл урлагийн их сургууль чинь айгүй олон мэрэгчлэр жүжигчдийг бэлддэг. Жүжигчт нь боловсрсан мэрэгжлийн Үнэхээр гайхалтай уран бүтээлчд гарч ирдэг. Драмын чадар 18 аймгийг хангадаг хүчтэй. Энэ сургуульд бид нарыг байхад баяр өгсөс ихлээр англи хэл зөриг дарга байсан. Драмын чадрын дараа бид нар театрын түүх, дэлхийн түүх үзүүл. Дэлхийн театрын түүх орно. Аа тийм бид нар чинь одоо баясгалан багш байна. Философи орно, гүн ухаан, ёс зүй орно. Жүжигчин үнд чи бид нар хүн судлалын хичээлүүд айгүй олон орно. Муухан мөрдөн байцагч чинь илүү бараг болохоор хүн судлалын ажлууд ордог байсан. Тэг яг үндэ бол энэ сургуулиг бол гайхалтай залуучууд төгссөн. А тэрнээс ш одоо зарим нэгнийх нь давсалж яриад байгаагаар энэ сургуульд тийм өлмөн зөлмөн тийм нэг сахилгагүй зотоонч нэг хэдэн хүмүүс төгссөн юм шиг хэдэн яриад хэвш байгаа юм л да. Би энэний эсрэг бол зогсоно. Тэр нь бол цөөхөө ядарсан хэдэн гаралт хийж байгаа бох. А бид нар бол тийм байгаагүй. А тэгээ соёл урлагийн их сургууль бол энэ өөрөө Монгол улсад 1991 онд соёл урлагийн их сургууль гэдэг өөртөө бүр бие даасан уг нь улсын багшийн дээд сургуулийн ажилт филал байсан бохгүй 312 а бүр өөр юм гисэн байртай бол хуучин барилгын яамыг тэр чигээр нь аваад тэгээ эн чин өөр юм гисэн тайцтай заалтай болоод оюутнуудын лаборатори ажил нь үнэхээр гоё болоод шинжилх ухааны ажлууд хийгдэж эхлээд мастер магиструудаа дотооддоо бэлдээд ингээ ихэлсэн сургууль бохгүй тэгээ энэгээр өнөөдөр бас дэлхийд одоо ардын болоод орчин үеийн тэ одоо бүх урлагийн төрлөөр одоо ардын өвчм дуу хуур тэ тэгэхээр манай соёл урлагийн сургуульч ороход уран зургийн ангийнхан гээл маш олон факультетууд нийлээд гайхалтай сайхан сургууль. Тэ энэ сургуулаас гарсан шилдэг шилээрүүд олон байгаа. Энэ сургуулаар тамдсан түүхтэн хүмүүс олон байгаа. Тэ энийг бас хэлэхгүй бол болохгүй. Нэг тийм хэдэн сахилгагүй нэг дахин эдсэн хүмүүс л амьдэрж исэн гэж ойлгоод байж болохгүй. Эсвэл бол соёл урлагийн сургууль гэхээр ганцхан драмын факультет гэж ойлгож бас болохгүй шүү дээ. Энэ чинь уран зургийн ангийн чинь өнөөдөр Чайковскийн нэр Чайковскийн Гран-притэй тийм шүү дээ. Ариун Баатар төгссөн. Тэгээ одоо дэлхийн сонгодгуудад одоо Италид олон залуучууд маань очиж өргөдөж дуулж байна.
байна. Тийм биз дээ. Тэгэл ер нь дөөрийн театр, драмын театр, аймгийн театрууд ер нь тэгэд энэ урлаг судлаач нар, энэ шинжлэх ухааны соёл урлагийн салбарт ажиллаж байгаа бүх багш нар маань бүгд тэрэ соёл урлагийн их сурвалд багшилсан. Жанцан орвоос ер нь мош хэв төрөхт хэцүү шттэ. Тийм биз дээ. Одоо ингээд баясгалан багшаас одоо манай хэд нэг бурхан болсон л дээ. Одоо урлаг судлаар, ёс зүгээр, философор, мош хэвнэр төгсөх. Би одоо тэр агуу хүмүүсийн бас үгийг сонсоод суужсэн дээ. Баяртай байд. Тэгээ одоо бас альва нэг юмд бас одоо яг би одоо энэ хэд дотроо эртээ тарнаваа гэсэн за арай дөвөйлөгчүүд өөригөө тий. Та бол брат ах шүү тий. Браттай шүү тий. Тэгээд би бол яг өнөөдөр бол дүүгийнхаа нэвтрүүлэгт орж байгаа дээр бас нэг хилмэр санагдаад байгаа бас нэг яг хаа сахилгагүй өнгөрөө омглон үе байлгүй яг. Тэрийг бол ярилгүй яг тий. Гэхдээ соёл урлагийн их сургуульд бас бид нар ч бас номын үзэж ногоотой шилийн уусан учраас манай сургууль чинь энэ бол шинжлэх ухааны хүрээлэн баггүй. Эрдэмийн ажлын хүн судлалын эрдэмийн ажил, сонгодог жүжигчийн эрдэмийн ажил хийдэг, сонгодог хөгжмүүд, сонгодог дуунууд, тэ дөөрүүд тэнд дуучид, төрдөг, судлалдаг, тийм өргөн шүү дээ. За, яаж тахтай ярьдаг байх вэ? Яг миний сонсхийг хүснэ гэж ярьчлаа. Яагаад гэвэл дандаа ингээд манай сургуулийг ингээд нэг тийм юм сахилгагүй дадаа. Сууйс гэхэр л нэг тийм хардах өнцгөн нэг тийм тийм. Тэгтэл та өнөөдөр бол амар гоё хэлчлээ. За, сургуулийнхаа төлөө нэг баярлалаа. Гуравт хэн өстэй? Тий, гуравт хэн. За, тэгээ өнөөдөр бас соёл урлагийн сургуульч биш. Ер нь бол яг Монголынхаа одоо олон одоо шинжлэх ухааны сургуулиудад сурж байгаа, хэл шинжлэлийн сургуульд сурж байгаа, түүх нийгмийн сургуульд сурж байгаа, олон улсын зах зээл эдийн засгийн сургуульд сурж байгаа оюутан дүүнэртэй бүгд нь сурлагын амжилт хүсье. Тэгээд нэг тийм шүлгүүд шүү дээ. Гамтаа цуны хэлсэн зүйл шиг галтай нас хайраар ассан, очтой асуу хуурай мод шиг омголон зүрх хайраар бадарсан оюутан байх сайхан. Тэгээд бүх дүүнэрт амжилт хүсье аа. Бас оюутан болоорой. Ер нь бол яг архиг бол миний дүнэр бас энэ айгүй зохистой хэрэглээ нэгдүгээр хэрэгтэй. Хоёрт одоо монголчууд хэлчихэд 40 үрээ дөнгөж амсаа 50 үрээ 50 ч үгээд өнөөдөр ах нь бол 50 настай тий 50 настай. 40-оос 50 нас гэдэг чинь хөгшин насны залуу нас гэж байгаа шүү дээ бас тий. Тэгээ би одоо нэг 60 талтай ах нарын хажууд ингээл ингээд их нь хайшин тий. Тэр яг одоо бол ах нь бол яг нэг дүнэртэйгээ хууч өрөөд нэг очихгүй. Миний дүнэр залуу дүнэр бол нэг архнаас ол явах хэрэгтэй л гэж хэлээ та тий. Үнэн шүү тий. Яг хөө гэхдээ гоё тохируулаад хуучин цаг чинь бид нар шингээл хиний ширээ олон шил архтэн тэр амар бяртаар гэдэг өссөн шүү дээ. Одоо бол тийм биш дээ. Одоо залуучууд хин гоё коктейл гоё амттай юм найруулсан тэргээ тавиал амсаал юм яриал ярээн амттай байхгүй. Тэр тавьсан юм нь амттай биш. Ярээн амттай. Авсан юм нь амттай биш. Би эндээ өгж авалцж байгаа мэдээлэл нь амттай. Тийм цаг үе ирсэн. Залуучууд ингээл нэг жохоо юмтай цоорндоо юм аа лаз жаргал яраа нэг амсаал уруул хүрчээл манис үе чинь ууж байгаа юм намдтайсэн багхгүй хэвэл мэдээл хаалттай тэгээ энэ сошиал YouTube дэлхийн ертөнцөөс хол одоо бол ухаалаг утастай болцсон тий тэгэл утаснаас авсан мэдээллээрээ нийгэмд болж байгаа зүйлээ сайхан амттай чамин тансаг айтахан газар найзуудтайгаа суугаа юм ярих нь чухал багхгүй за ахыгаа уучлаар ах нэг бас нэг жоохон ширээ цэвэрлэх гээд байсан шүү. Ой, жоохон гэсэн жоохон байна. Та ер нь ааха. Та ер нь шүлэг юм дээр би таны олон шүлэг олон шүлгүүдийг мэднэ л дээ. Ер нь энэ тал руугаа ер нь их тийм ур бүтээл бас их тийм сонирхолтой. Гэхдээ яха би нэг тийм яг ингээл би яруу найрагч биш. Би зохиолч дэвлөрийн гишүүн биш. Тий, би утга зохиолч яруу энэ талаар сургууль соёл төгсөөгөө зөвхөн хаяа нэг гундхаараа ч юм уу хаяа нэг хямрахаараа ч юм уу хаяа нэг сэтгэл сэрэхээрээ ч юм уу хаяа нэг юм бичмээр санагдсан нэг ганцаарцсан үедээ ч юм уу жоохон цаасан дээр нэг шүлэг боолгод юм. Тэг онгод орно гэж юу ах вэ зүгээр л те бодож байгаа. За нэг ийм ийм нэг эх орондоо ирээсэй гэж хүмүүс нэг бичгиймсэн. Тэгээ одоо нэг найз нөхрөлийн тухай шүлэг биччихээ. Ангийнхныгаа их санджин шүү. Эд нартай нэг шүлэг биччихээ. Би одоо энэ хойд ээж хойд аав гэж байдгүй маа гэж энэ бас нэг дуу зохиё гэж бодоолгоо. Хүний сайхан аав, хүний сайхан ээж л гэж энэ хорвоо дээр байгаа. Харин хойд нь байна уу, урд нь байна уу тийм гэхдээ хамгийн гол тэр хүүхдэд аав ээж болох л гэдэг утгаар нь.
шүлхгүүд хүмүүс чинь нэг дуу шүлгийн оронзай гэж хоорондын хийгдсэн хийж чадаагүй оронзай гэж байдаг хөхгүй. Тэрний завсраар ахна ингээл ингээл янз бүрийн шүлэг мүлэг өөрөө бодсноор бичиж дээдх хөхгүй. Тэгээ тэрүүгээр яг нэг хаяа нэг цаасан дээр шүлэг болгоо тэр мэн хүмүүс таалагдаад тэгээ би тэрүүгээр дуу хийдгий. Уулын хэлсэн үлгэр мүлгэр болстой яа. Тэгээд үүлэн тэлсэн үлгэр чи минийх биш. Таних биш үү? Буруу эргэлт. А буруу эргэлт тийм. Нөгөө дэлгэр мөрөнгийн нөхрөлөл эхлэхтэй биш, найзлж явд яаж дуусахтай байдаг. Өөр чи тэгвэл таны хэлсэн үг мэтэр ингээ хангагдсан байдаг шүү. Тий. Тий. Тэ миний үг шүү дээ. Аа тэр үү? Тий. Тий. Нөхрөл эхлэсэндээ биш. Найзлж явд яаж дуусахтай байдаг юм а гэдэг чи миний үг багхгүй. Таны үг шүү дээ. Нөгөө дуун дээр гардаг шүү. Нөхрөлөл эхэлсэндээ биш гэдэг. Тэгээ энэ дуу би дэлгэр мөрөнгөрө. Тэг яг хөө тэгэл яг хөө дуунууд хийсэн хийсэн. Одоо яривал одоо ихэнх нь хүмүүс мэдж байгаа байл гэдэг тий. Ер нь таны дуу хамгийн сүүлд аюу жакин дуусан. Жалантайгаа Монголдо ирээрээ. Монголдо ирээ тэр бол бас их гоё дуу шүү. Мөн гоё дуу. Монголдо ирээ гэдэг. Би зүгээр Монгол залуучуудаа хүний газар үүргээ ажилла зорсон зорилгоо бүтээчэд ирээрээ л гэж дууцсан. Бага шүү нутагч нь гэж. Хөдлөхгүй юм нутаг шít. Нүүхгүй юм нутаг. Сэтгэл нүгэд өөрөө хөдлөө явчих болно. Гэхдээ бол эргэл бол эцсийн зөвхөн ядрахаар нутгаа тур ядрахаар уулаа гэдэг. Тэгээд дүүнэрийн нэг ажил үйлсээ бүтээчээд мөнгөтэй болчоод эрдэм ном сурчаад их нутгатаа хүрээд ирээрэй л гэж дуудсан болохоос биш. Бид нар зовоод ин шүү. Нутгч нь одоо бүр баларлаа шүү гэж бид гэж улс төр оролцуулааг хэлээг байхгүй. Тэгээ би чамайг ирэхэд ингээд бүх юм байж гинэ тий. Эзэн эрт төр эзэн гэдэг ирээрэй гэд. Тэгээ би жавхад үгээ бид тэр манай гэр тойлоо нэг уухгүй нэг ганц юм уу гайл. Тахт нэг дууны үг байна. Энийг яхан дуу болох гэсэн юм гэдэг чинь жахаа. Алуу харыг. Та хинээр дуулах гэж байгаа. Би хоёр хүнээр дуулах хүсэл байна. Чамаар дуулуулъя. Төрийн сорхолд Монгол улсын гавэж үүшэн харангийн лавгад хоёроор дуулуулъя. Чи дуулаад лавгад дуулаа. Чи дуулаад лавгад дуулаа. Алмаар байна гэсэн чинь тэгэл таах гэсэн. Тэгэд лавга ахраа нөгөө гантруу дэмжилч нь юу на Азербайджан дэ нөгөө Казахстан дэ нөгөө Туркменстан явцсан нөгөө ковид үеэр хил хаацсан. Сар гар 2 сар байхгүй. Ах чин тэрүүгээр авга өгт гамраа авцлаа байх. Аа яахгүй. Тэнгүүт нь ерөөсөө энэ цагт л энэ дууг одоо хийхгүй бол болохгүй. Ягаад гэвэл нислэгээр ирж ирсэн шүү дээ нутг руугаа монголчуудаа татаад. Яг пов цаг нь ийн гэл. Тэ хоёр тус жавхлан дүүгийнхэн сонгол бас төгчөөс юм болохоор бас нэг мессеж болоод өгч юм болов уу гэдэг дүүдээ бас нэг жоохон дүүгээ толохгүй юу? Эн чамд гоё болно гэд. Тэрсэн чинь өө наад дуу мөгийн зурагтар баг гаргаа одоо нэг сонголт өгч чинь улс төрийн зорилготой гэдэг юм. Тэгээ миний модуу бид хоёрын чинь дуу гэж жоохон барьчиж байгаа шүү дээ. Сонголын дараа яг хоо тэрийг тавьжлагам л. Зогсоочд тийм хуйлаараа. Гэхдээ бас гадаад байгаа монголчуудад бол монгол дээрээ их таалагдсан юм шиг лээ. Тэгээ миний үгэн чинь нэг тийм актер одоо юу гэдэг нь гүн ухаан мухаа амар том үг юм гээд шүү дээ. Юу гэдэг энгийн үгтэй би чинь өөрөө энгийн л бичсэн шүү дээ. Бага энэ толгоонд байгаа хэдэн үгээрээ л бичсэн шүү дээ. Яа чи шүлгийн дэвтэртэй байна уу та? Шүлгийн дэвтэр байна аа. Тэгээ тэр шүлгийн дэвтэр дээрээ шүлгүүд бичдэй. Тэгээ яг хөө миний шүлгүүдээс одоо дуучид боо яхаа дууны үг өгөөч гэдэг нь салхаа байсан. Ахаа дууны үг өгөөч. Тэгээ би за яг хөө тэгж чадаа өгнөл гэдэг тэгээд яг та юу н хэр зочисэг вэ? Танаа гэрүү. Зочин шг штэ. Би чин гайгүй штэ. Гэхдээ би бол нэг бас яг гоё үнтэй үнтэй найзуудаа оруулж гаргад. Олон охтуудаа авч юу н гэрээрээ нэг хүн амтай авчираад директор суулгаадах нэг цохимжтой биш. Ер нь бол яг хөө найзуудаа л гээд ер нь охин охтуудтай л бол нэг зочин дараад зочин авчираад нэг директорс гэр орон дуугаад имидээ. Тэгээ ер нь бол ер нь охин ч вэ, хүү ч вэ ер нь хүүхдүүдтэй хажууд нэг их хэрэгтэрс гадна дотны уралж хийж уугаад хэрэг. Уух зориултын газрууд ингээд караоке, ресторан, баар мар бүгд биш шүү дээ, тийм биз? За гэлээ. Тэгээ ер нь бол юу шүү дээ. Хөөх явж гинөө. Яа чи? Гайгүй байна. Одоо эн чи дөрөвдөг нь шүү дээ. Гэхдээ та бид тоолоод бай. Айд сүрүүдэх. Өөрийнхөө бэлтцээг 6 гээд 7 гээд таа ингээд олох юм шиг биш. Тийч бас чанга юм байна. Чанга юм байна. Гэхдээ энэ айгу юм зөөлх юм байна. Гэсэн мөртлөө бас хөөх хаалаа. Цаагаар хөөх хаалаад юм байна. Яг хөө тэгээ эн чи нөгөө бас чистний юм чи бас өөр шүү дээ. Чистний ярэ тий, чистний нөхрөлөд чистний юм гэдэг чи бас өөр шүү дээ, тий. За тэгээд бүгдээрэнд нь аз жаргал үсэе. За.
бурхан өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Condition эрүүл мэндийн ундаа. Монгол улсын гавьяад жүжигч нь цол тэмдэг авсны дараа та юу гэж бодох вэ? Одоо жишээ нь гавьяад хүн ямар ёс зүйтэй ч юм уу эсвэл гавьяад хүн ямар хэмжээнд ёс суртахуунтай, ямар хэмжээнд нэмээ дагуулж, ямар хэмжээнд энэ нийгэмдээ нөлөөлж байх ёстой юм бэ гэдэг тал дээр өөрөө та юу гэж бодох вэ? Яг уу одоо жишээлбэл би өнөөдөр өөрийгөө гавьяад гэхэл би арх уухгүй гэж болно шүү дээ. Уучлаарай галаах нь одоо гавьяад толцоод төр дөө сүлцэн одоо надаас хүүхдүүд үлгэр дүрэл аван залуучууд гээл тий. Гэтэ нэг талаас бол над төр намайг үнэлээд өгсөн юм. А нөгөө талаас болохоор би жирийн нэгэн иргэн. Би зүгээр нэг аав. Би найзуудхой жирийн нэг найз. Чиний би жирийн нэг ах штэ тийм биз дээ. А надад гавьяат гэдэг эрхэм цолыг бол олгосноо олгосон. Манай аав надад тэгжсэн. Минийхөө би аавас өмнө гавьяат болсон. Төрийн таалал, тэнгэрийн таалал, төмний таалал нийцчиж энэ цолыг авдаг юм аа минийхөө гэсэн. Төр гэдэг маань мэдж байгаа тийм. Төмөн олон гэдэг чинь арт төмөн. Тэнгэрийн таалал гэдэг бол ховь цохол. Тэгэхээр энэ таалал, энэ гурван таалал нийцэхгүй аавна гэдэг бол бас зөвшөөрөхдөггүй гэсэн. Төр таалал өгчвөл сонголт цайвчээ. Төмөн таалал гэж болно шүү дээ. А төмөн таалал төрн таалсан бол болж байна аа. А тэнгэр бол тэртээ тэргүй зургаараа таалчжээ л гэсэн үг шүү. Тэгээ би 2012 онд Монгол Улсын гавьяа жүжигчин гэдэг цолыг би өөрөө продакшны захирал, компани захирал би амьдралдаа өөрийгөө тодорхойлохгүй. Муухан шүү. Өөрийгөө тодорхойлоод хамт олонны хурлыг л тий. Тэгээ намайг нэг өдөр дуудаад өгсөн яг 12 сарын 29-нд өгсөн шүү. Одоо энэ оны онцлогын одоо тоглох гэж байгаа өдрөө. 12 онд. Тэгээ би аавынхаа өмнөр урж гавьяа тавсандаа бас нэг бодлын ичг шиг санагдсан. Манай аав чинь кинонд 50 жил ажилласан тий. Тэгэхэд би Монголын ашиг урлагтны 20 хэдхэн жил ажиллаад Монгол Улсын гавьяа жүжигчин гэдэг цол аа маань ордны гадаа намайг таарад хүлээж авахд би гавьяа тоод гарч ирж байгаа шүү. Тэгээ би дараа нь аа маань 2017 онд Монгол Улсын гавьяа жүжигчин гэдэг эрхэм цол өгсөн. Би бол нэг элбэг төржгүй өгсөн шүү. Би тэгээ аавыгаа бол Монгол кино нэгтгэл манай солонго дарга тодорхойлоод би бас аавыгаа тодорхойлоод ингээд хүний газараас би гадаад төсөлтөд ажиллаж явж байгаа. Яг тэр үед аав маань аваад манай найзууд тосч аваад би бас вэрлт юм юм уу ган сүг ариг муу аглуу маань хуйга маань дандаа би намайг байхгүй үед миний найзууд тосч авч байгаа шүү дээ аавыг. Тэгээ би бас их гоё найз нартай юм да гэж өөрөө бахархаж суус. Би нөө онгоцны юу ирч чаддгүй хувцас таарав. Тэгээд нөө сайхан аав юм төр бас дэмжиж одоо элбэг дэрж байгаа гэж хэлсэн. Тэгээ би бол хөөе улс төрд илбүүдэрч сайн муу янз бүр хэлдэг ч гэсэн би миний аав бас Монгол Улсын гавьяа жүжигчин эрхэм цолыг бас олгосон юм да тий 80 80-тай багт нь болгож байгаа шүү аав юм тий. Тэгээ би бол баярлж явдээ. Энийг бас хэлчихье. Хүнд баярлснаа хүн бол хэлж явах хэрэгтэй. Яг үн тий. Тэр хүн зөвчөө бурууч юу н хаач вэ? А тэгээд аавыгаа гавьяат болоод дараа нь би аарт наригдаг байхгүй аавыг гэл цагаан сараар ороод чи аа миний хөө суу гэл тэгж гавьята зүтс. Ой дүү гавьяа доошоо суу гэсэн. Аа чи гэр за тоглоос юм аа. Аа чи надад дүү гавьяа тоггүй. Айгүй хөөх. Тэгээ би Дорнтой аймгийн театрт ингээд гавьятуудын зураг байдаг юм байна л те. Би орж үзээгүй. Он оноор ингээд Дорнтой театрын гавьятууд Дорнтой аймгаас төрсэн. Би аамын Дорнтой юм чинь Дорнтойх нь надаар бахарх нь штэ. Театрын дор одоо манай инквер гээд одоо ах байгаа. Тэгсэн чинь ингээд оноороо явчих. Би 12-нд гавьяа тавч аамын тэр тэн 18 оны гавьяа тавьж байгаа байхгүй. Аа тэг. Тэг би өөрөө би бодохтой найз хэлсэн ингээд он дараалаад ингээд аав та хоёр ямар гоё баав та гоё л. Инквер ахруу би утас цохоод одоо инквер ах мэдчихэ. Инквер хаагч юу гэсэн. Аавын зургийн дээр би баймаргүй байна. Та нэг байрлын сольчгоо. Тэгээ тавьчихаа гэж болохгүй юм. Түүх бол түүх те. Энэ чи түүх юм үгүй юм чи дорнтын үгүй. Яах миний түнгээ түүхээр байж. Би аавынхаа толгой дээр баймаргүй байна. Тэгээд
яг та оны солихгүй ч гэсэн зургийн солих гэсэн. Тэгсэн чинь инкээр зургийн солих гэсэн. Тий, тэгээ би бол аавыгаа одоо маань одоо бурхны оронд яваа сайн юугэр өнгөрцөн шүү дээ маань. Тий. Наадмар. За өнөөдрийн бит хоёрын зоогийг болохоор Лос Бандидос гэд странийхэн бит зоогийг яасан байгаа шүү. Нөгөө нэг тако тий. Аа энэ гоё. Энэ нэг тийм гоё хоол шүү дээ. Энэ итгэг маягтай. Мөн үү? Би бас уруулж. Яг нь аха. Хамир мамир нь боож идэв тий. Халуун халууногоотой. Аа гоё. Энэ итгэг тий барьзэл. Аа. Ийм хоол нэстэн баа. Ер нь ирчээд бид нар ууж болно. Өдөө ууж болохгүй. Яг үү. Заа дим итгэх хэрэгтэй. Ятууч өстэй амар хоол идж байгаа дуудаг байхгүй. Хотоотод ослоо илэг мэлгээ хамгаалж байгаа дууж шít. Ямар гоё юм бэ. Тэм кари юу юу гэх юм. Гармаараа бид хоёр ч ариутгаа цэвэрлэлсэн шít ойлоо. Тийм ээ гармаараа чад. Одоо гараараа барьж идлээ гэд хойло загнуулах үү тийм ч одоо яасан хэцүү. Хүмүүс ер нь таалагдаж хүн болгоны тааллаар амьдрна гэдэг бол утсан гүгэлтэй болох юм шүү, тэ? Яг үнэ. Аюу хэцүү, тэ? Тэгэд би түрүүн нэг өөрсдөрөө л дуусан. Түрүүн нэг гаяад байх хэцүү үе гэдэг чинь яг наад шиг суудсан байхгүй юу? Аюу зовлонтой, тэ? Гаяад хүн бол яг юм заавар өөрөөрөө байх алгүй юм шиг, тэ? Тэ. Тэг чин чинь тэр хүн. Тэр яриаг нэг дуусааг байна. Аа. Гаяад байх гэдэг бол хүний хүлээлтэнд гаяад байх ямар юм? Авиат, ардынч бай, төрийнч бай, соёрхолч бай, хөдөлмөрийн баатар гээл тэ. Энийг дааж явах ноён нуруу гэдэг чинь хариуцлага байх юм л да. Энийг чи дааж яваарэ. А дааж явахдаа юугээр дааж явах хэвчэ? Хүмүүсийн харьцан дээр, хандлаган дээр дааж явах хэвчэ юм уу? Үгүй шүү дээ. Би өөрөө боёо бол боёо, гавиат над зүгэл өгсөн бол боёо боёо гөрөл шүү дээ. Ганцхан над дааж явах юм юу гэвэл төрийн ишгэ хүндэлж ер нь чамаас гарч байгаа уран бүтээл чанартай байхд ч өгсөн болохоос чиний зан чанарт өгөөгүй байхгүй. Оо яг. Тийм биз дээ. Яг. А энэ нь ч амар зөргтэй юм а гавьт өгч ардын жүжигч өгч гэж өгөөгүй шүү дээ. Хөдөлмөрийн баатар өгч. Энэ нь ч амар мундаг залуу тууштай гэж өгөөгүй шүү дээ. Чиний хийсэн бүтээснээ чинь төр сойрхоод төмөн олон хүндэтгээ тэнгэр ивэ гэдээ өгч байгаа юм байхгүй. Хийсэн бүтээснээ чинь. Тэр чинь шагинж байгаа шүү дээ. Чи гадаа арх гавьт хүн газар газар хөвтөд ардын жүжигч газар хөдөлмөрийн баатар хинч үди эдийн засгийн гавьт багш уугаад хөвтөж болно шүү дээ. Тэр бол чи. Харин чиний хийсэн бүтээснээ чинь л өгсөн бохоо. Яг үнэ. А тэргээ харин өөрөө дааж явах уугүй юу ноён нуруутаа явах уу дүн нуруутаа явах уу гэдэг чинь өөрөөс чинь шалтгаал. Цаашаа дараагийнхаа олон шавнараа төрүүлж эрдмийн ажлыг хийх юм уу? Олон сайхан уран бүтээлээ хийх юм уу? Өчигдөр өөрөө чил асуудал баг. Чарльз Буковский гэдэг нэг юм байсан шүү дээ. Тэг. Тэр чинь бол тэм тэнэг хүн юм уу? Аа. Тэм тэнэг хүн юм. Маш алдартай. Аа, дурак гэхээр. Маш алдартай. Тэгэхээр манер бол одоо яруу найраг үргэлжлүүлсэн үгийн зохиол тэг юу гэдэг нь те тэрэн дээр маш алдартай тийм даварч байсан шүү дээ. Гэхдээ яг өөрөө байдаг. Тийм байж гад тэр нөхөр байхгүй болсон шүү дээ. Аа. Яг тэрнтэй адилхан шүгшин шиг те. Шүгшин ч одоо те. Гой зург гэдэж тарийн талбад хөл нүцгэн суудсан. Тийм тийм. Өөрөө. За идэж чинь гоё ш. Айгуул чамаг хүнд рояхыг өлөн дээр нь одоо ой шахлаа өрлөө гэж одоо тийм. Өлийн хилгэн дээр няаж байгаа юм байна чинь. 50 настай хуучин цаг 50 настай хүн чинь ойгоо тэмдэглэж явсан үе шүү тийм. Ай идэвсэн тийм. Үгүй би 50 хүрээгүй байгаа штэ бас. 48 таа штэ. Ахан. Мм. Мм. Одоо 40 сүрн хий настайгаа 50 хүрн болоог байна. Удантай нэг. Мм. Аа, солонгосын нэг бизнес нэг юм. Мм. Гоо сахны бараа бүтээтгэн бодлоготой нэг юм залуу уулзаад. Тэгсэн чинь тэр таварш 50 байсан байхгүй. Мм. Тэгээ бид хоёр танилцаад тэгэл ингэсэн чинь нөхөр амар залуухан. Аа. Амар залуухан. Аа. Бүр баг надад залуухан байна. Цимбигэл тээ. Цимбигэл тээ. Аа. Та баа магаал бари мэрэл тээ. Тэнгута. Би одоо дахиад сонгож байгаа. Гоё сонгож байгаа. Аа. Ойтон болно. Тий, ойтон болно. За. Би одоо дахиад сонгоно. Тэгээ би
бодож исэн мөхгүй. Тэр чинь би ахаа гэж бодоод исэн чинь. Тэр нөхөр чинь намайг найзаа гэдэг. Ааха. Бууж ирээд гэдэг. Тийм, бууж ирээд. Доошо бууж ирээд. Ааха. Тийм. Тэгээ ямар гоё юм бэ? Тэгээд энэ хант хүмүүс. Одоо чи ер нь тэгэл мөнгөтэй хүмүүс уучин цагт бүдүүн тарган дарга байсан бол одоо мөнгөтэй хүмүүс чинь булчинтай, бие эрүүл, саруул тий. Өөртөө зориулдаг цагтаа завтай хүмүүс чинь бие эрүүл, саруул тий. Хамгийн их унтдаг, хамгийн их иддэг хүмүүс чи л ер нь эвгүй бие хаатай болчиход шүү дээ. Мөнгөгүй ч гэсэн хамгийн эрт босч гүйдэг. Мөнгөгүй ч гэсэн өөрийнхөө төлөө, эрүүл мэндийн төлөө гадаа үнгүй хүүхдийн тоглоомын талбай дээр сунаж гүйж байгаа хүмүүс чи л эрүүл шүү, тийм биз дээ. Тэг өнөөдөр орондоо миний нэг үгөөд орондоо алтан тавчгата гэвтснээс хөдсөн тавчгата гүйж явсан дээр үсттэй гэж ахих нүгөөд тийм шүү. Би ч бас энэ тэнд ганц нэг үг хэлнэ. Танч тэргээ тэр болгоно миний үг гэж ямар зарлаад байлтай шүү. Би таныг урлагийн хүн гэхээсээ илүүгээр бизнесмен хүн гэж боддог байхгүй нэг талаараа. Одоо жишээ нь шинэ үе продакшнаас салбарлаж гарсан маш олон продакшнууд байдаг. Шинэ үе продакшнаас маш олон хоолндоо хүрсэн залуучууд зөндөө байдаг. Шинэ үе продакшн эхэлсэн, орсон, гарсан түн хүмүүс л байдаг. А тэгтээ та тэрний бүх нурууг аваа явдаг. За яг би бол их өөрийгөө төвөлдөхгүй. Яг удирдахч байх гэдэг бол за наатай хийч. Ер нь удирдахч байна гэдэг бол бас тийм ястай хүний зан л та. Төвтэй тийм. Гэхдээ ер нь яг би зүгээр бусдын төлөө хариуцлага хүлээж чаддаг. А бусдыг буруу зүйийг бас хэлж чаддаг. А бусдыг угусч чаддаг бас. А бусдыг деврээж, хөөргөж чаддаг. Тийм хүнийг бол удирдахч гэнэ. А удирдахч хүний онжсэн үү алдчихсан үү гэдгийг удирдлагын дор нь байгаа хүмүүс хэлдэг байхгүй. Цаг хугацаа хэл. Ялангуяа хүмүүстэй ажилладаг хүний хувьд. Тэгээ би бол яг хөө шинэ production олон залуучдыг хоолнд төрөсөн олон залуучдыг одоо хэдэн дүүнер байна бүгдээрээ надад хайртай. Орж гарсантай гол нь биш. Хүсэл мөрөөдлөө биелүүлэх гэж дүүнер маань явцгаасан. Бид тэднийг хүсэл мөрөөдөлтөд болох гэж өөрөө зүтгэж олны танил болгоод эцэст нь энэ урлагаар мөнгө олж болох юм байна штэ. Чи авист юм байна штэ. Чи чааши явна штэ гэдгийг би хэлж өгсөн. Дээр нь тэд нар өөрсдөө ч толинд өөрсдөө харсан. Тэр өгөрөөч өөрсдөө продакшн байгуулад мөнгө олоод ахуй амьдрал авч яваад гоё явж байгаа штэ. Хэрвээ тэд нар сургууль төгсөөд хинч тосч аваад хинч тэдний азартыг хөдөлгөөгүй хинч тэднийг дэмжиг бол хинч тэд нар цэдл өгөөгүй бол хинч тэд нар ахыхаа гоё машин сууж ахыхаа дагж ахыхаа хажууд их мөнгө тоолохыг харж ахыхаа хажууд олон үзэгчдийн өмнө цуг ёсолж ахтайгаа хамт тайзан дээр будаа олгож ахтайгаа гараавч ажил нь бүтээгүй бол тэд нар хэзээш нэр алдарт хүрээ гэж бодохгүй шээ. Тийм учраас би дүүнэрийнхээ бүгдийг нэг чиглүүлсэн гэж бод. Тэрнээс ш надад бол нэг хэдэн хүн цуглуулчаад кино хийчаад тараачтай над нэг удаагийн бэлөө хол шиг амьдралыг би үсэх байхгүй. Олон дүүнэрээ дагуулж явж амьдралын алдаа оноо бүх юмтай цуг унж цуг босч бүх дүүнэр мэн над дээр тойрчж ахаа яах вэ гэхэд мана нэг дүү над тэлжсэн мана жүш чи отгоо бояах ингээд ирэхэд ахал аврандаа л гэж дотроо бодожсэн да гэж ирж байгаа нээр баатар шиг харагдсан та гэж хэлжсэн мана жүш чи отгоо нэг айгүй асуудал төр тэр би дүүнэртэй тэгж харагддаг юм үлдсэнд нь а бас надаас явчаад асуудалд ороод ахыгаа дуутахад ах нь очиход бас тэгж харагддаг. Тэр бол тийм бас олон дүүнэртэй. А тэрнээс ч би Монголын ашиг урлагт одоо магдгүй одоо зүгээр ганцхан өөрийнхөө нэрээр өөрөө ч юм уу тийм ингээд уран бүтээлээ хийгээ явж ирсэн бол надад өшөөл амар байсан бахал та. Бие амар урилгаар кинон тоглолцоод өөрөө кино хийчээд гаднаас хүмүүс урилж явчаад тоглолцоод тараачдаг бас бол надад амар л байна. Би яах гэж өнөөдөр одоо манайх 32 залуу байна. Одоо 12 сарын 29 тоглолтоо хийх гэж байна. Би дүүнэрийнхээ бас нэг лизэн дэм болчих юмсан гэж л яваа. Олон дүүтэй. Над итгээд намайг хүлээж байгаа дүүнэр байна. Ар талд тэгэхээр надад цогсох хэрэг байхгүй. Хөгшрөх хөтлөх хэрэг байхгүй. Бүжиглэх хэрэгтэй, ажиллах хэрэгтэй, уран бүтээлээ хийх ёстой. Тэгээ би заримдаа бас гайхаад байд энэ хошийн урлагийн одоо халамцуу яриа чи юу ер нь аливаа нэг яриа, ер нь аливаа нэг нэвтрүүлэг үзэхэрнээ хошийн урлагийн тухай энэ нэвтрүүлэгт орж исэн бас хүмүүс байгаа. Муулах маягтай. Өнгөрсөн цаг хугацаага.
хүүхднийх нь бөөр нь өвдөөд аргаа аваад эсвэл зарим нь хоёр өрөө байр хошуурлагаар ахуулж ирсэн хүмүүс байгаа шүү дээ. Амьдралаа эхлүүлж ирсэн. Би нэрийг хэлээд яах вэ? Тэгээ одоо болохоор тэр үе мартцсан. Одоо тав өрөө байртай болцсон. Мэдхгүй нэг кино чи гэж юм уу, жүжиг чи гэдэг юм уу, юу чи гэдэг нэг хэдэн нөхдөд вэ шүү дээ. Бас нэгэн гадуур юм хийгээд яваад байгаа. Хүн төрлөө мартчих болдгоо байхгүй. Тэм учраас Монголын ашуурлаг бол унаагүй шүү дээ. Унтсан гэж бодоод дивсэд өөрийгөө нэг кино руу орцсон. Дисүүл өөр юм руу орцсон. Ингээл тэ нөхдөд ч одоо яриад шүү дээ. Үгүй шүү дээ. Бид нар бол байранд байгаа. Босоо байгаа. Цаашдаа ч үргэлжлэн Монголын ашуурлагт үе үеийн залуучууд дахиж гарч залгамж бид нар инедмийн жүжгүүд, инедмийн кинонууд, инедмийн шоу тоглолтууд олон зүйлийг хийн залуучууд. Ер нь бол сая хойд солонгост хэллээ шүү дээ. Энийх их хөргөлж шүү дээ. Нийгэмд энийх гэдэг чи ямар амар хүчтэй. Сая нэг 11 хоногийн хугацаанд нөгөө төрийн тэргүүн өнгөрсөн гашуудлын хоноодд өдрүүдэд энийх хориотой гэж байгаа шүү дээ. Тэгэхээр нийгэмд энийх гэдэг чи ямар амар хүчтэй зэвсэг вэ гэдгийг одоо хойд солонгосоо хэллээ шүү дээ. Тэ? Даргаыгаа насварсан өдөрт энийж болохгүй 10 жил өнгөрч байгаа тэ. Тэгэхээр энэ бол том зэвсэг. Аа тэгээ миний хувьд бол инедмийн урлаг бол хэзээ ч мөхөхгүй. Англи хатааны нэрэмжт инедмийн ошин шогчдын уралдаан болчих шүү дээ. Тий. Англид шүү дээ. Тий. Дэлхийн язгууртнуудын орон шүү дээ. Тий шүү. Тэгээ тэнд болчих шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бол Монгол улсад эдийн үүсгэж ерөөсөө болохгүй. Тэгээ би тэр тусмаа энэ салбарт ажиллаж исэн аквариумд нь байсан жараахануудыг би одоо өөрөө ч би жараахад битийх олон юм яриа л гэж хэлмээр байна. Бүгдээрээ байр машинтай, бүгдээрээ гудамжинд олонний танил болоод, бүгдээрээ пэдигээд кино жижиг мужиг олонний танил болоод нэг болсон болоогүй нийтмийн кино минош ток янзэр юм хийгээ явчиж эргээд тошиурлагаа муулаад, эргээл энэ муу үдэгээ муулаад тийм биз дээ. Байр гал голомтой анк яаж бадраалаа, яаж өрөөгт нь өвдөөд бид нар нийлээ тоглолт хийжээ. Зөндөл түүх баг шин. Эе хошиурлаг гэдэг бол энэ хамт олон бүтээл واخхой юу? Яг үнэ. Хөндлөнгийн хүн муулж, дүгнэлт хийж, бахархаж, алга ташж, дэмжиж, урамшуулж болно. Дотроос байсан газараа нулимдаг хүн бол адгийн хог шаар واخхой. Охин өмнө нэгийг, уусны дараа нэгийг кондишн эрүүл мэндийн ундаа. За тэгээд дүүтгээд болгочих. Таны ер нь үзэл бодол ер нь хашгаа явж байна. Би бол нэг тийм би одоо нэг энэ талаа байрдаг, тэр талаа байрдаг, зүүнээ байрдаг, баруун наа байрдаг, би либерал артистсэн сэтгэлгээд янз бүр би бол нэг тийм бэрдгүй. Би бол одоо сүүлийн үед бол өөрийгөө бас нэг өгөөмөр бай бас нэг хүмүүст нэг ойрхон байтаа л гэж боддог болсон. Хэтэрхий их өөрийгөө бас жоохон хайрцгалж ирсэн юм билээ. Тэгээд хайрцгална гэдэг маань зөв уран бүтээлд анхаарал хідэн дүүнэртэйгээ ажиллаал ингээл тийм ингээл одоо бол яг найз нөхдөдтэйгээ сая нэг 2-3 жилийн хугацааны ковидын үед мэд ингээл бизнесийн хантаа улс төрчтэйгээ ингээл санаа сэтгэлээ хуваалцал. Ягд би бусдтай их ойрхон бай гэдэг тийм идеалыг өөртөө барьсан гэхээр би энэ өөрөөхөө бодол өөрөөхөө ертөнцөд үзэх үзэлтэйгээ би ч бас ингээд алга болчмааргүй шүү дээ. Ядаж миний нэг хэлж байгаа үгийг нэгэн ч гэсэн хэрэгжүүлээд их гоё явчаасаа нэг хэрэгжүүлээд сайхан аваа явчаасаа нэг хуулийн төсөл болгоо санаачлаа явчаасаа тэг би ингээд нэг яг энэ талыг жоо нээлттэй байл гэж бодсон юм. Тийм нээлттэй байх хэрэг хүн болгон дээр очиод яриад ахна гол биш. Аз гол нь өөрөө бодож исэн зүйлийг би нэг улс төрчтэй уулзч нэг юм хэлчих юмсан тий бизнес хандаа нэг юм дээр зөвлөдөө суучих юмсан маркетингийн асуудал дээр нэг ихчих юмсан ер нь монголчуудыг зөв өв тэгш байлга одоо жишээл ингээ караоке чи дээр сууж байгаа энэ караоке ингээд монголын тухай дуу явж яхад ард нь солонгосын клип гараад байгаа хөөхгүй эний ч одоо ингээд монгол караоке марако янз бүрийн байгууллагууд одоо хийж байгаа шүү дээ. Билдэж чад ихийг нь билдэж чад. Тэгэхэд яаж хүний дууг ингээд үн төлбөртэй ч үгүй төлбөргүй ч аваад тавьж байгаа бол ард нь би монгол нутгаа дуулж хад ард нь монгол нутаг гарвал өнөөдрийн бид нар нэг монгол хүний бас ууж идж байгаа яг энэ үед нь бас нэг дуу дуулж хад цаана нутг нь
ар хангаан, өвөр хангаан, баян хангар нь ус хөвсгөл нь тэ дорн цугатар нь гарч ирэл гоёхгүй. Ингээл бид нэт ингээл нэг ус уран бүтээлч хүний үед тэгвэл бид нэгэл нутгаа дуулааж яаж далаа хараал солонгос хүүхэ хараал дуулаад айгу утгахгүй болчихлоо шүү дээ. Тэр энэ эхний ээлж нэгэл энэ караоке тэр гээл тэ энийг билдэж байгаа гэдэг. Ер нь яг ингээл бизнесд ч тэр ял амнаас гарах үгнө зөндөө байгаад байдаг байхгүй. Эдраа нэг эдэр тий энийг хаанах хэд гинэ за тэр байгуулах хэд очиод нэг хэлчих юмсан да ингээд. Ээжигээ дуулж яхад л нүцгүүхэн гараад байгаа байхгүй. Яа. Доод хөвгөө хараад байгаа шүү. Аргал явсан ээжи минь таагаал дуулж яхад цаана нэг эмхтэй нүцгэн эмхтэй далайн хэрэг дээр яваад байгаа байхгүй. Далийг харах хэстэн юм байх тий. Тий. Тэгэд цаана ээж л байх шүү. За баярлаа. За би үүшлээ яг одоо энэ хундгийг болохоор би нэг зүйл зориулмаар байна. Асуух юм бол асуугаа хаагаа. Тэгээд санаа зовх юм байхгүй. Одоо эртээд би шагаагийн нэвтрүүлгийг харсан бэлгүүний дүүгийн минь бас таавар гоё яриа, таавар ах махтай минь уцаар яриад би бас дотроо огшиж суулаа. Тэгээд би бол минимум дүү одоо тэгэл одоо минимум шинэ продакшны тэгээд ер нь Монголын хошуурлаг зүтгэж сая 2 хон 3 хон нэг бац аяхаага бид нар чинь бас хөдөлүүллээ тий. Баачка ах маань бурхны орн руу явцсан байна. Галсаа ах маань явцсан байна. Монголын ард түмэнд нөө инээд бэлгэлдэх хүмүүс маань тэнгэрийн орн руу явчих чил тий. Явж ийн л да. Тэгээ би ер нь нэг тийм биднийг хараад хүн ууралд гүм байж штэ. Магдгүй улс орны хөгжүүлэг хариуцлага алдсан хүмүүс уурлах нь өтгөө чулуу шидсэн ч яа тий. Энэ олон үр хөвгтүүд өнөөдөр би их нялх стегээр очлоо. Охин нь маань бас жоо хөлн өвдөд. Тэгээ охинаа аваад их нялх стегээр очихгүй юу? Манай охин бариугт л өмсөд тэрнээсээ болоод нэг асуудал үүсээд хойлоо очсон. Эхнийх нь бас багтахгүй байна. Эмлэг нь өнөөдөр баяр болох гэж яддаг тий. Тэгээд пүү тэгээ би ойчралсан чинь бояах таа гэл хүмүүс нам хөндлөж шээ. Зүгээр. Би хүүхдийн ойчр урдур хизээч дайрч чадахгүй. Хүүхэд зогсоо ойчрыг паркад бүх хүүхд баярлах гэж дайрдаг хүмүүс байдаг. Битий дайрч. Эмлэгт битий дайрч. Хүүхэд ойчралсан ойчрт хүнлэг сайхан сэтгэл хандаж яг би өнөөдөр ингээд зогсчихж ингээд амар болох хүүхдүүд. Тэгээ би ард нь зогсоод яг ордхын даван дээр цайны цаг болчих жоохгүй эмчнэрийн маань. Эмчнэр өршөөл байхгүй. Цайны цаг гал. Дарахгүй цайнд орохоос өөр яах юм. Гэтэ тэнд ингээд амар би бүр сүлдээ. Ямар аа дахиад өнөөдөр бол төрийн ордон бол коридор нь хоосон л байгаа хөө. Хүн ганц нэг хүн л явж байгаа. Их нялхсан ямар амар байна. Монгол төр, Монгол улс төрийн ордон шиг хоосон их нялхстай. Тэ? Коридор нь хоосон байх хэрэгтэй их нялхсан. Харин төрийн ордон битүү үнтэй байх хэрэгтэй байхгүй юу? Улс орны хөгжлийн төлөө идэвхтэй залуучууд ордог, улс төрч дорж гүйжээд. Тэгэхэд өнөөдөр бол над бол тэр коридор бол яа би ч төрийн ордноор олон орж ирсэн. Өө харуул хамгаалт, бүөн лаг гудам, лаг нэг ганц 2 3 хүн алхсан. Тэгэд өнөөдөр ихнэлхэст би өнөөдөр яг наран тул шиг байлаа шүү дээ. Тэг бүгдээрөө зовж ингээ ойчрилж ийж няра тэмсэн үнэ бас урдуур оруулаад байгаа шүү дээ. Хөөхэн амт. Ингээд таягтай нэг хүү байгаа ихгүй хоёр суг таягтай. Тэгээ хайчууд нь ингээл дагаа би юм уу гэдэг 4 5 ингээл зогсчих. Няра ингээд тэмэрцэн орохоор урдуур ор гэдэг байгаа шүү дээ. Нөгөө жижигчүүд хүртэл ингээд урдуур ор гэдэг байгаа ихгүй. Тэгэл урдуураа 2 нэра оруулахад цайны цаг болчих жоох. Гэтэ ард нь бид байж лээсэн. Гэв би ер нь Монгол төр бусдад таалагдхыг ард түмэндээ таалагдхыг хүсвэл эхлээл Монгол төр бүх хөрөнгөө хүүхдэд зориулах хэрэгтэй. Яг юм шиг. Яагаад гэвэл ирж яваа сайн цагийн төлөө одоо өнөөдөр бид нар авлигын тухай эрүүл мэндийн тухай одоо яриад хэрэггүй. Одоо дуус. Одоо тэртээ тэргүй энэ нэг бүтэн үе дуусчихэж л энэ нэг цэвэрших баг. Гэтэ тэмцэх хэрэгтэй орхиж болохгүй. Гэтэ 6 настангуудаа 6 настай хүүхдүүдээс эхлээд цэцэрлэг эднэртээ боломжийн олгоо тэдний эмнэлэг орчин аюулгүй шинэ Монголыг бэлдээд 6 наснаас чи он цавал аав нь дугуй авч өгнө гэдэг аав ээжийн сэтгэлгээгээ болоод багштай бэлэг өгдгийг нь болоод багш нь мууха хүнд юм өх гэдэг бол мууха гэж сургасан байхад ерөөсө 6 таа хүүхдэр 12 жилийн дараа тэд 18 нас өрнө. Инхий мана цэрэг бол зогсно.
14 жилийн дараа оюутан болно, 22 настай. Шинэ монголчууд төрнө. Шинэ Монголын авилгаас хол өөрсдөө амар гоё зүтгэдэг. Тэгжээч бид нар 12 жилийн дараа би өнөөдөр 12 жилийн дараа ахын 60 настай байна. Тэгэхэд би шинэ шударга гоё залуучуудыг хүлээж авна. Тэгэхэр бид нар бүх хүчээ бүх авилгалтаа тэмцэх, бүх энэ ард түмний соён гүгэрүүл бүх юм руугаа 2050 оны тэр яг үе алсын хараа байж болно. Тэгтээ 12 жилийн дараа гэхэрч бид нар тэрийг найшлуулж байгаа байхгүй юу? 2002 он гэдэг чинь бид нар 34 онд л шинэ монголчууд гараад ирж байна шүү дээ. Тэгэхэд би 60 настай хөө гэсэн сож тий. Тэгэхэр би одоо энэ боловсрол соёлын шинжилх ухааны яам сайд дарга нар минь ээ төр өдөрч байгаа хүмүүс минь ээ 6 настангууд та 3 наснаас 6 настангуудлаа монголчууд бүх ардчилсан үзэл бодол бүх сэтгэл зүрхээ зориулъя. Хөрөн мөнгөө зориулъя. Тэ? Тэгэхгүй л одоо бид нар 12 жил талбай дээр жагсаад яг байдгаараа л байна. Яг үн. Тэгэхээр хэдүүлээ а тэгээ эдгэр зааж байгаа багш нарыг одоо багш гээд байгаа хүмүүс уу шүү дээ. Сорчлоор хаяа. Эдгэр гээд нэг сурагч солилцоо гэж аймаг хотын орон сурагч солилцоо биш. Багш нар солилцоо явуулах хэрэгтэй. Хотын багш нар хөдөө яв. Цалингийн нэмчих, цалингийн нэмээ явуулчих. Нэг 45 оног намын даалгавар гэдэг шиг явуулчих. Цалин даблдаад явуул. Хотын бүх багш нар явна. Сая төрний багш 2 саяар яв. Фа байр савын бэлдээд. Сум орон нутагт багшж байгаа багш нар хотод ир. Тэд нар энд ирээд өшөө гоё юм үзээд мэдээд хүүхдүүд хотын хүүхдүүдтэй ажиллаад мэрэгжлээ дээшлүүлээд бос дахиад 30 хэдэн хүүхд тийн өөдөө сараа зогсож байгаа багш хүн бол манлайлагч байх хэрэгтэй байхгүй юу? Тэснээр за зүгээр байхаар багш болоё даа гэдэг он жил бол дууссан ш. Үнэн үнэн. Машины жолооч өөрөө машин барьж байгаа ганцхан онголдох нэг өөр. Автобусны жолооч онголдох нэг өөр гэж үг байдсан ш. Маш олон хүн байгаа. Боловсрал яг энэтэй адилхан байхгүй юу? Яг үнэн. Японд нэг сургууль байдаг гинэ. Ер нь Японы энэ гадны сургуулиуд тийм гинэ. Хүүхдүүд аваад ууланд гардаг гинэ. Ууланд гараад алхуулан готл алхаал ингэ. Гүүгэрээ гэж уул руу гүүнгөт бие дээр орчдөг гинэ. Хөөе дөрөнгө болжмроола гурван нислээ. Хэдүүх нэгдүгээр ингээ. Нэг тооны чил норчдөг гинэ. Гүүжсэн хитэн дэлбэ, таван дэлбэ. Аа за яагаан шаралсан бэ? Мэдхгүй намар. Аа шинжлэх ухаан орчдөг гинэ. За бүгдээр явъя. Агаар гоё нөх сонёгараа биен дээр норчдөг гинэ. Оо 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 хүүхдүүдээ энд нэг амт үхсэн байна. Бүгд нэг шоргоолж бүгд байгалийн шил ухаан юмыг хайрлах энерг сэтгэл амар ол юм орчдөг. Манад яддаг вөхөр 45 минут кабинетэр хаачдаг. Тэр арлын орнууд чинь жижигхэн аралтай уулс үеж агуу сэтгэж чадж штт. А бид нар тойрсон дөрвөн уултай үеж яагаад Монгол улсын бүх сургууль 7 оногийн нэгтгэх юм уу 5 дахад явгаа ил хийж болдог хүүхдүүд яг нь төмөртөө үйд байхгүй жин яг энэ дэшгэн үн чи дөрөв уул нь штэ тий Улаанбаатар хотоо шууд харуулаад хот маань гэтэл түүх хийчихэл ягаад орж ил хүрээ байсан юм аа нүүдэлч юм байсан юм аа бид нар чин одоо баг нэг нүүдэлч хүрээ ингээ бүгд аав ээж минь хүүхдүүд тэгвэл би гэрт амьдрахаас ичихгүй бол штэ тийм ээ би нүүдэлчний хүүхд эмээ өвөө гэрт байсан юу орон сууц юу хаус хүүхдүүд арай өөр юм. Одоо тэгсэн чи дээр нэг хүүхд би гэрте амьдрцгаас ичдэг хашаа байш нь гэж үгүй штэ. Би тэг чилмэрсэн. Юундэ ичдэ? Ер нь би тэр хүүхд дээр хэлсэн. Мэдээ битэн ичрээ. Орон сууц чинь бол чиний сууж байгаа чинь доод айлын таац. Чиний дээр чинь дээд айлын шал байгаа. Бидэрт юу ч ихгүй нэг ойр дэр гэж чи мэдхгүй дэ нэг юм цаас л байгаа. Харин чи хашаа байш нь газартай. Монгол улсад газартай. Чи байшинта ухуулд орч ус байгаа. Чи үш гараа сагсны талбайтай чи гадаа гараа шууд гэвтгэд бэлэн тэр бол чиний гар миний газраас гэдэг үгтэй байшинтай хүмүүс юу хэлнэ гэж миний орцноос гэж хэлж чадахгүй шүү дээ бүгд ингээд дундын нэг орцтой байхгүй тэргээ нийт өмч гэдэг өмчтэй тий Тэгэхээр монголчууд ийм өргөн удам газартай байж нэг хин байшинт хорогодод ах шаардлага байгаа юм уу яг байна за тийг яг байна За. За, энэний үүнд би гарах үү гэж. За, яаж гэж юм бэ? За. За, би одоо энэ чинь тавдах шүү. Тий. Юу, за би юу
группны камерд руу харж байгаа хэлчих тийм. За би ч яг энэ планыг ч юусэн харж байгаа юм бэ? Яг нэг бүгдэг ингэ шууд ингэ заацсан гэвчихсэн. Чачнад өссөн план. Аха. Эр хүмүүсүүд бол дайлжган жил байдаг. Элдв 7 юм болж л байдаг. Зөндөл юм болж л байдаг. А одоогоос баг 5 жилийн өмнө би ах терэ бас нэг жоохон ёс бус болоод ёс бус болоод ахыгаа өдөөс бас нэг нэлээн дайлжган жисэн тийм цаг үе байгаа. Тэгээ би тийм шүү дээ. Тий. Тий. Тэгээ би яг одоо өнөөдөр би яг ахаасаа халамцсан орж ирээд. Тий, халамцсан орж ирээд. Яг одоо жавхлантай бүүнөр. Тий, жавхлан бид нэг хамтдаа нэг цахирган дээр нь сууж ирсэн хайд ороод ирсэн. Яг одоо өнөөдөр би албан ёсоор уучлах болох чинь. За, за, за. Зүгээр ахын дээр чинь. Чи чинь маргааш надтай машинтай таарад уучлалт гуйгаад. Тэгсэн, тэгсэн. А тэгтээ манай ихнэр мэддэг ус чинь машины цонхон голгоч чи ахаа наа уучлал. Яац юм бэ та яд чи ингээд тэгээд байна. Ахын уучлалцсан шүү дээ. Зүгээр зүгээр. Гураа яваад байдгүй шүү дээ. Яг тэгвэл эн чинь миний контент юм чинь. Би өнөөдөр албан ёсоор би ахаасаа зүгээр зүгээр. Ууш тооч. За. Үлчүүл чи энэ өдөр. Ирос. За яач ин аха? Аа. Халамсан юу юм? Одоо нөгөө царайн цайгаад бүр цагаандаа гарах нэ. Нөгөө цагаандаа гарна гэдэг. Одоо нөгөө мэдээ алдчих хэл чинь. Ерөөсө хотод мэдээ алдаад эхэлчихлээ одоо. Тарих бүр нам одоо бүр хаар дардж байгаа цэвэрлэгдээд өнөө өрөө шин нам унтах юм шиг нөгөө мэдээлэлөө цуглуулах гэж байна. Боо юм болох واخо. Та бол ялангуяа энэ хошин урлагийн одоо тэргүнд яваа хүн бол мэдээж эмзэглдэл байлгүй дээ. Юм л бол муусаа хошин шогчд. Юм л бол нэг тийм тий лээ. Гоё штэ. Юм л бол нэг муу аа юм уу хошин шогчд. Муу айлгалч дээ салбтаанаар. Тий. Бидтрийг хүн гэд хүний амнаас үг гарахтай хэн уушга дүүлж хүүхэ олого хөдөлгөж үххийнхээ өмнө хүн үг гарахгүй ч байсан. Би ч юм тайртай шүү. Гэр бүлээ бодороо нэг 2-3 үг хэлэх юм момент Бурханаас өгсөн байж болно шүү. Хүний амнаас үг гарч хий гарна гэдэг чинь бас хүнээс аюулгүй олон юм шалтгаалдаг. Нэг тарих ажиллана, хоёр уушигдүүлнэ, гурав зүрх байна, эмоц байна, дөрөвт энэ хүүхэ олоо сифаск ажиллаж хийж хүний амнаас үг гардаг хөөхгүй. Тэр үг гарч байгаа цөөхөн тооных нь амьдралдаа хэлэх. Магадгүй амьдралдаа хүн сая 200 мянган ширхэг үг хэлэх байсан бол хошин шог, хошин урлаг мó боё мó одоо хин бидэ хошин шогийнхан мó алиа салбдаанар гэдэг үг хэлчихвэл маглуу яг тэр үгнүүдийг хэлж тэр үгнүүдийг хэлж ийн гэдэг чинь би болоо гэж бодож байгаа. Тэр хүний амнаас би тоогдож гарч ийн гэдэг чинь гоё аахгүй. Бас нэгт. Хоёрт бол ингээд хүмүүс өөрийнхөө алтан цагийг үрээд 13-гаа ажилуулж ин комент бичээд тэрэнд ингээ бидний нэр мэр үг мөгийг одоо бид хоёрын доор одоо хүмүүс бичээ сууж шít. Бидрийг бичиж байгаа нь болоо. Нэрээ хуучнаар бол нэ бичгийн машин хорын хар цаасанд барагчий бол болоо. Тэргээ дахиад худалдаж явна тэрхүү. Би бол энэ дээр бол яагаад гэхээр бид нар нийгмийн бас төлөөлөл болчихжээ. За энэ өстө хошин шог чаашаа гэж хүмүүс хэлдэг тийм. Ер нь энэ текстүүд байдаг шүү дээ. Ер нь дэлхийд ч айдлаа. Stand up comedy ер нь бол энэ англ тэр чигээрээ, энэ баруун Европ тэр чигээрээ ер нь бол альва нэг юмыг бол хүмүүс тэгдэг байхгүй. Инедми урлаг гэдэг бол өөрөө альва нэг юмыг хурцаар шүүмжилдэг, эсвэл альва юмыг хэтрүүлэн цайшлуулдаг хоёр онцлогтой. Дутаа бол инедми урлаг биш болно, эмгэнэлт болно тийм. Бодит үнэн рүү ойртчих шүү дээ. Тэгэхээр хитрүүлсэн урлаг цаашаа л гэсэн үг байхгүй. Хошин шог цаашаа гэдэг чинь за энэ бол өстэй хитрүүлгээс цаашаа л гэсэн үг байхгүй. Би бол энэнийг бол нэг тийм за яг алиа салавдаа байна уу тэгээд нэг алиа салавдаа гээд яг ууг нь хаан Чингис хаан өөр хажуудтай хулсан урч авч явжсэн. Чингис хааны үед хулсан урч хим байсан байг бол одоо манах нар бол алиа салавдаа байсан байхгүй. Хамгийн гол юм шивэндэг хүн байсан. Аа хана гэж тогтлоо. Ерөөл хэлээ дуулаад. Бүр ингээл амар гоё тий. Гусч гусч жагаал хаанд шууд. Хаан цаацлах гэж байгаа мөн. Тий. Цаацл цаацл. Аа гал тогтлоо. Тэр цаацлуулчих. Зиву. Зиву. Хаан дамгийн ойрхоо. Хааны хамгийн гоё ажууд. Уусаа тий штэ. Тий. Одоо ер нь бол ингээд аливаа нэг одоо ингээд ордны алиа салбартаа гээд нэг нөхөр тоглоол ингээл тоглоол алиалагч нар тоглоддог лээс бид нар ч жүжигчдийн хувьд бид нар ч соёл урлагийн сургууль төгсөөд жүжигчний мэрэгжлийг төгсөөд хошуурлын жүжигчин болсон. Хэрвээ алиа салбартаа гээд бид нар хилээд ивэл одоо шийдвэрт амар нөлөөлдөг хэвхэ.
хин нэгний шийдвэрт. Өөрөө улс төрийн алиас салбартаа уснаа мэдхгүй. Өөрөө амьдралдаа алиас салбартаа уснаа мэдхгүй. Өөрөө амт найзуудынхаа дунд алиас салбартаа уснаа мэдхгүй явж байгаа хүмүүс олон байгаа шүү дээ. Тэгвэл чи тайзан дээрээс өөрийгөө бид нараар дамжуулж харалтаа гэж бид нар тойл болж тоглож өгч байгаа хэрэг. Яг тав дээр шүү. За. Ёо яаж яагаад бооёх тоолоод ах юм аа манаха. Манаха би өнөрт ингэдэг байгаа хөөхгүй энэ нэвтрүүлгийг явуулахдаа ингэдэг. За дундуур нь ганц хоёр хундгийг ингэдэг сэрэх ингэ явуулдаг байхгүй. Тэгэж чи манай бооёх ч юм бол өөрөө тийм маш их тийм тооцоотой хүн юм. Юурээс яг ингэдэг. За би яг тав дээр явж ийн гэдэг. Калькулятор шүү дээ. Калькулятор ингээд тооны машин дээр тавиад амар өндөр тоо үржүүлээд үсрэх хамгийн жилт е үсэг гардыг та данзаараар е үсэг гарна за е бурхан минь гэсэн тоохоо. Тийм мөнгө идсэн юм уу е бурхан минь ээ? Тийм их мөнгө гарч байгаа юм уу е бурхан минь ээ? Тийм мөнгө байж аж Монгол ус хөгжих юм уу е бурхан минь ээ гэдэг үг гарах нь шүү дээ. Е үсэг гардыг айгуу сонио. За окей. Мэдхгүй мэдхгүй тэрний е бурхан миний удлаа нэргэн шүү. Баяр мөн. Би юу? Би бол хүмүүс тэгдэв би доллар ш хүн таалагдаад яах юм аах юм гэж ерөөсөө баяаг л ерөөсөө үр 30 нар жилийн өвөл ерөөсөө үр баяал навшийн гар юм байна баяал ерөөсөө үр хогийн гар юм байна ерөөсөө үр бүх найзууд нь хүрлээн хажууд нь байсан амби хажууд нь байсан бүгд зугатаага явсан ундармаан байсан бүгдээрээ явцгаасан баяал ерөөсөө үр ингээл зүгээр хогийн гар юм байна миний найзд гоё яваа гоё явсаа бүгдээрээ бардагшин байгуулад бүгдээ одоо ч гэсэн өнгөлөөд гоё сайхан явж байгаа. Юу фильм, хүүх фильм гээл бүгдээрээ их гоё явж байгаа. Над бол нэг юм байд ээ зүгээр. Яг миний хэжүүд байхтай гоё эртээ хурцтай нэр төртөө алдаргавьяатай болоод би бас ибатэд нь таамд тох тийм болсон. Цааштай явах эрч хүчээ олж аваад явсан би бас баярлалтай шүү дээ. Хоёрт шинэ үе бол миний л өмч. Би байгуулсан, би нэрээ өгсөн, миний хинч надтай марахгүй. А явж сууж орж гарах бол байдаг. Энд ч гэсэн. Гэтэ би тэднийгээ хүсэл мөрөөдлөө биелүүлээд гоё сайхан явахыг би цагийн цагт уу юу үед бодож байгаа. Бодсоор ирсэн. Тэгээ бүгдээрээ их сайхан. Би бол өөргөө би боддیں۔ Хогийн гармар гэж өөргөө ерөөсө боддгоо. Би өөргөө бас хитрхийх бусдад боломж бололцоо их л урлаг дотор амьд явах амьдрах их олон л аргачлалын заагаад хитрхийн өгччихэл гэж боддөн шүү дээ. Тэгжэл боддөн шүү дээ. Яагаад гэвэл чам тэр чанар чинь давуу байна гэдгийг би хэлээд өгчдөг байхгүй. А дээр нь болохгүй байгааг нь би шууд хэлчих тийм дөө. Болохгүй л цохиоч тийм дургүй. Хоёр зам ба. А? Усан шүү дээ. Ер нь тэгэл усан шүү дээ. Ер нь дүүтэй захируулаа явж гин гэдэг чи бас нэг өөр шүү дээ. Тэгэт. Эсвэл ахын дүүнэртэй хэлээ захираа явж гин гэдэг чи бас нэг өөр шүү дээ, тэ? Тэгээ яг сайдах муудах хэлэх он жил байна, зохицодлох үе байна. Одоо бол тийм хэрэггүй. Одоо имийн нудраа шидэг он жил бол өнгөрцөө. Ер нь бол миний тавьсан шаардлага голтчтой учраас хүмүүс юм ярьдгүй маа л гэж би хэлтий. Жанжигдуд дашгүйч гэнэ үү? Эсвэл бол аглууд оёоч гэнэ үү? Амби боёоч гэнэ үү? Нэг юм нөхөрлийн хоёрлыг яг нэг юм дүвэлийг монголчууд хардаг те. Би найзгаа ярахад над тийм их гонёг төрдий. Бас найзгаа ярахаар их тийм эрч хүч билэгэлдэг. Эсд бол маш хайртай байсан. Уран бүтээлч хүмүүсийн хувьд бол өөрөө өөртөө итгэх, өөрөө бүгдийг болгоно бүтээн, босгоно гэдэг. Миний найз тийм чадвар, зан чанар байглаас цайх завьяас байсан. Тэр бүрээч яваад дууссан миний найз. Тэгтээ би найзгаа
нэг хүнд хэлээгүй нэг юм байдیں۔ Ер нь яг найц минь над дээр ирээд нэг л шийдвэр гаргасан. Занда найс нь ингээд захиалгад ирээд гээд протекшн байгуулад хэдэн дорнтын дөнөр байна. Эднэртэйгээ ингээд эсвэл явъя. Эсвэл чиний хажуу чиний чихэнд үг шивнээд байгаа энэ нэг нөхдөөтэйгээ чи үлдэх юм уу яах ингэж надад сүгэлсэн. Яг нэг Чингис чамх хоёр шиг юм болсон шүү дээ. Би андтайгаа хоёулхнаа ярьж үзлээ. Гэхдээ бид хоёрыг муудалцуулсан хүмүүс одоо өөрсдөө мэдж байгаа хөө. Амьд байгаа тэд нар. Тэр муудалцуулсан хүмүүсийг би өмөрж бас шийдвэр гаргаж ирсэн байхгүй юу? Андынхаа өмнөөс. Амби боёор бол шууд муудалцсан гутлаа хөдөө баргаад тавьчихсан манай хоёр чинь шууд зогсоол. Зойлоосоохон зодтолдох уу? Амби намаа тэгнэ. Зодтолтын өгшөө гэд. Манай хоёр чинь буугаал манай хамгаалтын хэм мэдж байгаа. Шууд хоёул шууд зодтолдох. Маамаа сайхан зодтолтол, тэврэлтэл, үнсэлтэл найзгаа уучлаарай. Нёгийг унтсан баг тизээч өшгөлж байгаагүй битэр. Тим он жилиг одоо энэ одоо хамгаалтын албанд ажилласан хас мас одоо бүгд мэдж байгаа. Одоо ямар энэ одоо урлагийнхны хамгаалтанд явжсэн одоо хэм боё амби хоёр ямар байсан бэ гэдгийг а бусд нь хэм байсан бэ гэдгийг хамгаалт мэдж байгаа. Тэгээ би бол их сайхан дараа одоо бол цангаж дутаж яваа. Үзэл бодолтой үнч хүссэн минимумд урлаг соёлын төлөө төрцөн минимум найз. Тэгээ би найзаараа бахархаж явдیں۔ Уран бүтээлч өрсөлдөөн байлгүй яг ханд нөхтийн хооронд. Тэгээ минимум найз дээрээ л хоёлаа ингээл нэг ганц нэг юм уух хоёул он жил вэс. Хинт ч хилээгүй. Хүн хичнээн удаа миний найз түнгээл би хаан дутуу ядруу зүтрүүх зүтгсэн ч байсан анд дээр ирээд амар ядруухтай хоёлыг ганц юм ууж байгаа хөөх. Тэгээ би чи болж байгаа юм уу гэж. Хөшөө чон шиг 20 жил явснаас хон шиг 2 жил явъя гэдэг үг миний толгоор над руу хэлээ. Тэгээд хоёлын өнгөрсөн амьдрал хоёлын ярьсан. Хоёлын ингэсэн соёлорлогийг сургууль төгс амби боё гэдэг хоёр нэр бол өөрөөс аа. 3 4 төгч хүмүүс бол хамаагүй. Тэгээ би тэтэр бүгдээрээ эртөө өрөө юу гэдэгтэй хорвогийн хуйлаар явхаас хойш эрт явсан андаар одоо бол цангаж дутж яваа. Өшөө хоёул гараад нүдэлтгүү энэ биз та нартай цодолтгүү гэж гарахад найз хайжид би зогсож ирсэндээ би баярлтгий. Амби байвал би байна. Амбиг дайрвал би дайрна. Би тийм л байсан. Би андтаа үнж байсандаа үргэлж баярлж чадیں۔ Тэгээ би бахархаж явдیں۔ Тэгээ өнөөдөр бас дөө мэн ярьсан болохоор дурсж байна найзгаа. Тэгээд миний мо найз ч бас агуу явьяста. Ирвэс юм да. Ер нь ингэдэг нэг нэг тухай их юм мэддэг хүн их тухай байд юм байна. Хин нэгний тухай ганцхан юм мэддэг хүн их ярд юм бэл. За тэгэхээр их мэддэг учраас дугаа өдөө андынхаа тухай тэнгэрээс харж байгаа хөлөх тий. За яг үнэ. За ингээд нэвтрүүлгийн маань төгсгөл ирж байна. За 1 2 3 их Адам билэгтэй шүү. За. За. За.